За x ро метр гогт руугүй. Тэгээд f болохоор x-с r руу болсон. Тасралтгүй функц. Бодит функцууд гэхээр ийм юм гэж байна. Аа тэгээд за энэгээр нэг бодит функц гэснээр нэг актер хязгаарлагдахгүй яваад гэхдээ жишээлбэл r 2 rn байлаа гэж ийм n ширхэг ийм функц гэж ярьж байгаа гэсэн үг. Тэ мэ? X-с rn руу болгосон функц гэвэл. Тэгэхээр ерөнхийдөө нэг ийм юм байна. Одоо окторгууд дээр ямар нэг окторгуй гэдэг энэ x гэсэн ийм окторгуйг судлахын тулд энэ дээр тодорхойлогдсон функцийг юм эсвэл энэ рүү өөр нэг юмнаас энэ рүү буулгагдсан функцуудыг судлах замаар энэнийхээ талаар энэнийхээ шинж чанарын талаар янз бүрийн мэдээлэл гаргадаг. Тийм ерөнхий арга байна. Одоо жишээлбэл ийм r-аас x руу буулгасан буулгалтыг бид юг хөө тасралтгүй буулгалт байв. Тасралтгүй функц байв. Энэ одоо x окторгуй дотор юу гэсэн үг? Энэ r гэдэг юм байж. X окторгуй дотор x нь n байдаг шүү дээ. Эндээс буулгах орчин энэ дотор нэг ийм мори бий болно гэж. Энийг бид нэг мори гэж ярьж байна тийм үү? Тэгэхээр энэ буулгалтуудыг r-аас x руу буулгасан бүх тасралтгүй функцүүдийн жишээг судлах нь гэдэг нь болохоор энэ дотор байгаа янз бүрийн байжулах бүх моринуудыг судлах гэсэнтэй адилхан байхгүй. Тэгээ мори биш гэж юу? Морийг яаж параметрчилж байна шүү дээ. R гэдэг тоогоор параметрчилж байна тийм үү? Энийг бид нэр мори гэж ярьж байгаа шүү дээ. Тийм үү? Метрик окторгуй дотор байгаа мори гэж ярьж. Тэгээд энэ моринууд нь мориндуусын шинж чанарыг судалснаар одоо шил энэ окторгуй нь өөрөө ямар хэлбэртэй байгаас шалтгаалаад энэ янз ийм мори дотор агуулж болох, ийм мори агуулж болохгүй ч гэдэг юм уу. Эсвэл моринууд нь ийм шинж чанартай гэсэн тийм мэдээлэл гаргаж шуулна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ моринууд нь энэ одоо функц олон x-с хамаарж байгаа гэдэг утгаараа x-ийг судалсантай адилхан болж байгаа. Энэ функцүүдийг судалсан. Одоо энэ болохоор чинь нэг энэний хосмог нь болохгүй. R-аас X руу буулгах юм. X-с R руу буулгасан тийм функцийг авч үзэж байна, тийм ээ. X-с R. Бүхэл хавтгай юм, R2 гэсэн хавтгай байна. Энэ дотор байгаа моринууд өөр нэг юм нь болохоор энэ дээр голдоо нүхтэй тийм хавтгай байна. Энэ дотор байгаа моринууд хоорондоо өөр өөрдөө тэрийг л ярьж байна. Гэтэ бид нар энийг сүулт нь юу яах вэ? Илүү тодорхой болгоно. Одоо шил энэ дээр ийм хоёр мори байж байгаа тийм ээ. Ийм мори байж байгаа. Эсвэл энийг тойроод явж болно. Энд болохоор тийм тойроод явна гэсэн ойлголт байхгүй. Тэгэхээр энэ морийн шинж чанар энэ окторгуй дотор байгаа моринууд нь болохоор ямар ямар моринууд байж болохгүй. Тэгээд дээрээс нь морийн шинж чанар нь окторгуйхаа шинж чанарын тусгал болж байгаа шүү. Тэгэхээр моринуудыг судлах нь окторгуй судлалтай адилхан. Окторгуй судлах нэг арга болж байгаа шүү. За тэгвэл энэ ийм юмнуудыг та нар юу гэж төсөөлж байна? Ийм функцүүдийг бид нар юу? За r-аас x руу буулгасан моринууд байдаг юм байж. Тэгвэл x-с r руу буулгасан функцүүд юу? Юу гэх вэ? Яг л ингэж болно тийм ээ. Энд x ямар ч хамаагүй функцүүд шүү дээ. Заавал мөрөөдөлтэй байх аргагүй. Зүгээр л ерөөсөө x-ийн цэг болгонд тоо харгалзуулсан байна. Энэ юу? Тэр шил бол окторгуй байхад температур шиг тийм харгалзуулсан гэсэн үг тийм ээ. Энэ цэг тийм температуртай, тэр цэг нь энд 100 градус, энд 50 градус, 0 градус ч гэсэн. Зүгээр ийм харгалзуулсан. Тэгэл тэр ямар л бол ямар функцийг судлах гэсэн үг шүү дээ. Окторгуй дотор байгаа. Ганцхан функц судлахыг яриаг байна, тийм ээ. Ямар функц энийг ингэж төсөөлж болох ч байгаа. А нөгөө окторгуйга энд нь байдаг нэг ийм юм байж. Ийм. Хажууд нь ингээд r. Тэгээд ингэхгүй r-ыг ингэж босгож ингэж тавьж гээд тэнгүүтээ ямар r одоо шил ийм утгатай байдаг функц. Энэ утгыг цэгдэр авдаг тэр энэ f гэсэн нэг функц байгаа тийм ээ. Тэр функц энэ ийм утгатай байвал ийм энэ төвшөнд нь ингээд нэг цэгүүдэд авчрал байрлуулсан гэж бодъё. Жишээлбэл тийм утгатай юм бол энд ингээд байж. Тэгээд ийм утгатай юм болохоор энд ингээд тавьчих тийм ээ. Тэгэхээр юу болж байгаа нь гэхээр ийм төвшин юм аягтай юм байна. Би яг юу гэж сайн уг олдохгүй. Төвшний мөрөөч юм уу? Ингээд ийм төвшөнтэй өөрөөр хэлбэл энэ x гэсэн окторгуугаа аваачаад ингээд нэг газар юм босоо нэг газар ингээд ийм өндөртэй, тийм өндөртэй гэсэн тийм хуваар тавьдсан тийм газар байна гэсэн үг шүү дээ. Тэр газар тавихдаа яаж байрлуулах вэ гэхээр яг энэ функц авч утгаар ингээд
Ингэж хэлж болох юм. Эхлээд хамгийн эхлээд хамгийн доотлын төв шин гэсэн нэг юм байж байгаа тийм ээ. Байхгүй шүү боломжтой яг байгаа гэж бодъё. Хамгийн доотлын төв шинтэй цэгийг нь аваад чиж тавиад тэгснэ тэрний даар нь тэрний дээр нь арай илүү төв шинтэйг нь тавиад ингээд 3D принтерээр хөвлж байгаа шиг ингээд тавьчихсан. Гэтэ энийг мэдээж заавал ийм хэлбэртэй байх хэрэгтэй дээ. Төв шин л болж ивэл энийг бол яаж байдлууд байгаа шүү. Энийний хэлбэр нь бол ямарч байж магадгүй. Тэр тийм юм их ярьж байгаа гэсэн. Тэгэхээр бас ингээд төв шинөөр нь байрлуулад судал топологийн судалт болж магадгүй. За тэгээ дээрэс нь мэдээж өөр энэ угаасаа энэ функцүүд чинь маш хэрэглэгддэг зүйл учраас ийм функцүүдийг судлах нь өөрөө чухал судал зөвхөн дээр x-ийг судлахын төлөө биш. Тийм ээ. За одоо тэр хэлүүлээ. Нэг тасралтгүй нэг хамгийн эхлээд нэг чухал функц тодорхойлоод эхлэе. За x гэсэн метрик огтруу нэг дэд олонлог байна. A гэсэн дэд олонлог. Тэгээд x гэсэн нэг x гэсэн олонлогийн нэг цэг байж. Өөрөөр хэлбэл ийм их юм байна гэсэн үг. За A гэдэг олонлог. A гэдэг нь олонлог нь энэ x гэдэг цэг нь хэлж байна тийм ээ. Тэгээд одоо би юг тодорхойлох вэ гэхээр A гэсэн олонлогоос x хүртэлх зай гэдэг нь тодорхойлж байна. Тэрийг яаж тодорхойлох вэ? Хамгийн ойрын зайг нь авах тийм ээ. Хамгийн ойрын зайг нь авах. Тэгэхээр ийм функц тодорхойлох. Мэдээж энэ A-гсэн олонлогийнхоо шин чанараас эсвэл энэ харилцан байрлалаас нь хамаарад хамгийн ойрын цэг гэж байхгүй байж болно шүү дээ. Тийм үү? Энэ A-гсэн олонлогийн шиг л задгай олонлог байж магадгүй шүү. Тэр хамгийн ойрын цэг гэж байхгүй ингээ хязгааргүй дөхтөг цэг байна. Тэрнээс нь хамгийн ойрын цэг гэж байхгүй. Тийм бол энэ зай гэдэг функцийг яаж тодорхойлох хэвээр гэвэл инфимумор тодорхойлох хэрэгтэй тийм үү? Яг минимум гэж байхгүй. Инфимум зэтэн ад ордог яг ро x зэт гэдэг юм аяртай явна гэсэн юм байна. Зэт гэдэг нь болохоор энд байгаа зэт гэсэн үг шүү. Тэгэхээр зэт нь хязгааргүй энэхээ энэ зэт x хоёрын хооронд цаг хамгийн бага болох юм бол зэт нь хаана байх вэ гэд тэгээд юм юм авч ийн. За энэ тод зүгээр тодорхой. За хэдэн жишээ. Очиц. За x-ийг зөвөр бодлоо x-ийг r гэд a-нхоор ийм болов. Тэгвэл ямар шиг функц баг вэ? Энд дэр 0 1 гэсэн юм явж байгаа. Иймэрхүү функц, иймэрхүү графтай функц байна. Ингээд 45 градус, ингээд дээшээгээ бас 45 градус төсөлж байна. А гэдэг чинь энэ шүү дээ. Энэ гол дугаал. А гэдэг чинь энэ 0-1 хэрчим. Мөн үү? 0-1 хэрчим рүү эндээс ямар зайтай байх вэ? Энэ зүгээс. Энэ хоёрын хоорондох зай чинь яг дээшгээ ингээд мөн функц их графикийг байгуулах. Ойлгочихно. А гэдэг нь дэд олонлог. А гэдэг нь энэ 0-1 гэсэн хэрчим. Тэгээд x гэсэн дурын цэг r шулуунд энэ шулуун дээр авъя л та x гэсэн дурын цэг. Тэгэхээр x-с энэ a-гс дэд олонлог хүртэл зайг бид нар ингэж нэрлэчихэж байна шүү дээ. Distance функц гэдэг. Distance гэдэг функц орно оруулчих дээ. Мөн үү. Эндээс энэ хүртэл ямар зайтай байх вэ? x-с асуусан нэг. Тэгэхээр манай энэ төр distance гэдэг функцийн график ямар байх хэвээр дэшиг юм. Яг энэ x-с дэшиг энд x-с асуусан нэг байх хэвээр болов уу? Тэр графикийн зураа дээр. Энд байгаа цэгийн энэ хооронд ямар байх хэвээр? Тэг хүртэлцээ. А x-ийн мод бол тийм ээ эсвэл хасах x байх хэрэгтэй шүү дээ. Тэг энэ хооронд цааш нь x-ийн мод бол байгаа шүү дээ. X-ийн сөрөг бол. X-ийн сөрөг бол а энэ a гэдэг олонлог хүртэл a гэдэг олонлог дотроос хамгийн ойрхон 0 байна үст дээ. Гэхдээ 0 ороогүй. Гэхдээ 0 хязгааргүй ойрхон цэгүүд байгаа шүү дээ. Тэг яг тэр зай нь болохоор инфимумыг авч байгаа учраас яг x гэсэн юм. Энэ тал байгаа цэгийн хувьд яах вэ? Зай нь хамгийн ойрхон цэг нь 1. Тэ дотор нь байгаа цэгийн хувьд яах вэ? Зайн хэдүү? Зайн тэг өөрөө дотор нь байгаа юм чинь. За одоо тэгвэл энэ x нь хэвээрээ шулуун хэвээрээ a нь болохоор энэ зай. 0-1 ийм олонлог байна. 0-1 орцсон. Нойлник тэгээд энэ дэр 2 гэсэн цэг бас ганцаар орцсон. Миний төлхөөр алга болчихлоо.
Энэ цэгүүд А гэдэг олонлог маань энэ хэрчим. Тэгээд дээрэс нь энэ цэг ийм олонлог байна. А гэдэг. За одоо энэ хүртэл зайн, энэ олонлог хүртэл зайн графикийг зуръя. X-с хамаарсан байдлаар. Энэ талд байгаа цэгүүдийн хувьд ямар вэ? Тэрнтэй адилхан тийм ингээ яваа. Ийм юм байна. Дотор нь байгаа бол мэдээж ноёл тийм. Энэ талд байвал яах вэ? Энэ хамгийн ойрхон тийм. Тэгэхээр ингэж явна гэсэн үг. Энэ голд байвал яах вэ? Аа. Одоо хамгийн голд нь байгаа цэг энд байна тийм. Тэгэхээр эндээс ийшээ бол нэг рүү ойрхон, эндээс ийшээ болохоор хоёр руу ойрхон байна шүү дээ. Тэгэхээр нэг иймэрхүү юм болно гэсэн үг. Тийм. Тэгэхээр энэ бол манай тэр dist x гэдэг функцийн график. R гэдэг юм дээр R гэдэг олон зүйл дээр тодорхойлогдсон. За тэгээ одоо жоохон зүгээр хоёр хэмжээстэй үед хоёр хэмжээстэй үед ганцхан цэгийг авъя л да. А гэдэг ганцхан цэг байна. Тэгвэл энэ хүртэлх зайн график гэхэлэр ямар шиг юм бэ? График ч гэсэн одоо ижил зайтай цэгүүдийг нөгөө дээрээс графикийн дээрээс нь авсан байдлаар ярьдаг чинь юу вэ? Контур гэх юм уу те? Ийм тойргод байна те? Ижил төвшнээ. Тэгээ холдох тосом мэдээж зайн гэсэн явж байгааг мэдээлэл илэрхийлж байна. Яг графикийг харах юм бол конус байна гэсэн үг те. Нэг цэг хүртэлцээ конус. За араа жоохон юу яагаад ийм байв? Ийм хэрчим. Энэ хүртэлцээ гэвэл ямар юм бэ? Яаж яах вэ? Хажууд нь байвал мэдээж энэ хувьд байвал иймэрхүү байх байх юм шиг тийм үү? Төвшнээ мөрөө. Ийм байна те. Энд ирэнгүүтээ яах вэ? Аа энд ирэнгүүтээ тойрог бол. Энд яг тойрог байгаа шүү. Энэ цэгээр төвтэй тойрог байгаа шүү. Тэгэхээр нэг иймэрхүү юм болох юм. Төвшний морин. Тийм ээ? Одоо юу шиг чих юмтэй. Аа төмөр байна гэдэг шүү дээ. Тэрнэрхүү чих юм аа шүү. Лоорва ингээд ийм. Уурт тагсан дээшээ. Энэ хавь эндээ болохоор яг шулуу. Тэгэл дээшээ яц. Тэгээд хажуунаас нь авах юм бол бас энэ чинь яг хурц байгаа юм чинь. Яг энд нөгөө конусын өнцөг байдаг шиг. Эндээ очих юм бол яг энэ талаас нь ингээд харах юм бол яг конус шиг юм харагдаж байна. За, ара өөр зүгээр. Аа, тиймэрхүү юм шиг. Гэтэ бас ара өөр ч юм уу. Бараг л байна. За. Хоёр цэг байвал яах вэ? А гэдэг нь А олонлог нь өөрөө хоёр цэг. За мэдээж энд ойрхон аль нэгэнд нь ойрхон чирэл энд байхдаа бол иймэрхүү юмар эхлэн тиймэр эхлэхтэй тэр ойлгомжтой. Ингээд эхлэнэ. Тэгээд сүүлдээ томроод ирэхээр яах вэ гэдэг нь. Аа тийм үү. Иймэрхүү юм байх болов уу гэж сэлж. Иймэрхүү юм байх уу? Тэгэд энэ юунууд нь болохоор яг энэ хоёрдоос хоёроос адилхан зайтай байгаа шулуун байгаа шүү дээ. Тэр шулуун дээр оршдог. Ийм юм байна. За, иймэрхүү юм ер нь ялж байгаа. Тэрийг төсөөл. Ийм функцийг яриад байгаа дистанс гэж. Тэгээд тэр доотлих нь мэдээж нөгөө А гэдэг олонлог маань ямар ч байж болно шүү дээ. Бүр бид нар болохоор юм хэлбархан юмнууд зураад байна те. Бүр хачин сонин олонлог байж болно энэ А гэдэг нь. Тэгээд тэр нь тэр хүртэл зай гэсэн юм ярьж байна те. Би хацаа ерөнхий нэг юм зурх гээд оролт хийлээ да. Хоёр хэсэг юм байж болно. Тэгвэл дундаа ингэж нийлдэг байх нь. Эсвэл нэг хэсэг мөртөө юм хач ийм их юм байдаг. За, ийм олонлог байдаг тийм. Тийм бол за ойрхон байхд бол нэг ийм их юм байна. Дандаа ингэж яг ирмэгэ дагаад ингэ явна. Тэгвэл холдоод ирэхээр улам улам ийм бөөрөнхий гараад юусэн ихсээд тэгээд ийм хурц байх юм зүйл чинь сүулдэ мөлгөр болоод улам улам мөлгөр болоод явчих. Тийм. Одоо шил энэ ин буруу гэж магадгүй шүү зүгээр би төсөөлснөөр зурч. Ер нь нэг иймэрхүү юм болоо. Тэгээд холдох тусмаа улам улам мөлийсэн юм байна. За, эднэрийн одоо ийм функцүүдийн шинж чанар. Ямар ч олонлог байсан хамаагүй энэ f гэсэн функц маань тасралтгүй. Тас
асуултгүй гэдгийг батлах юм хэлээ. За, баталгаа. За, А гэдэг осолцог манай энд байж байна. А гэдэг осолцог байна. Тэгээд X гэдэг нэг цэг байж байна. За, тэгээд яах вэ гэхээр энэ X гэдэг цэг дээр нөгөө энэ F гэдэг функц утга маань Y байсаа гэж. Тасалцгүй гэж тасалцгүй гэдэг чинь юу гэсэн үг вэ? Энд y-г тойруулаад нэг epsilon орчин авахд бүрийн epsilon орчин авах тийм ээ. Энд x-ийн нэг орчинг бид нэр сонгож авч чаддаг байх хэрэгтэй гэсэн үг тийм ээ. x-ийн нэг орчинг сонгож авч чаддаг. Тэгээд энэ дотроос ямар ч юм авсан гэсэн энэ f функц ямар ч хамаагүй z гэсэн зэрэг авах тийм ээ. f-ийн z дэх утга нь энэ дотор ордог байх хэрэгтэй гэсэн мөн үү? Тэрийг хэлж штэ. Эхний зэрэг дээр энд эндээс гарч чаддаггүй байсан штэ штэ тий. Тэрийг л тасалдуулж ярьж байгаа. Тэгэхээр би яах вэ гэхээр энэ дээр шууд энийг өгч чи. Энийг би эпсилон квох нь 2 радиустайгаар сонгож аваа. Энэ бомс. За тэгээд юу руу явна? Тэнгүүтээ ингэ x гэсэн сигма энд байгаа тий. Тэнгүүд энэ дотор нэг A гэсэн цэг A, B гэсэн хоёр цэг сонгож авна. Энд нэр нь ямар шинж чанартай цэгүүд юм бэ гэхээр ийм шинж чанартай. A, X хоёрын хоорондох зай нь F, X дээр нэмэх нь epsilon квохон хоёроос бага байдаг. Тэ? Ороо гэдэг маань эднэрийн энэ чинь өөрөө энэ олон юмний энэ аануудын аануудаар инфимум авч тодорхойлогдсон функц байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр инфимумыг нь авдаг зэрэг байхгүй гэж магадгүй а гэсэн зэрэг. Гэхдээ epsilon квох нь 2-ыг нэмчих юм бол тэрийг авдаг зэрэг байж л таар. Инфимум үү. А тэгээд b нь болохоор яг z-ийн хувьд тийм зэрэг. Ийм хоёр зэрэг авч. За тэгээд одоо яг хэрэг тийм fz нь fx-с нэг их холгүй гэж харуулах гэдэг. Тэгэхээр fz дээр ингээд fz нь fz нь болохоор ороо а z-с баг тийм ээ. fz чинь энэ a-гаар нь инфимум авч ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр нэг a гэдэг юм энд хийчих юм бол энэ нэгсэн гэсэн үг. За тэгээ одоо энэ дээр 3 чинь тэнцвэрлэж ашиглая. Ороо а x-ийг оруулж нэг нь ро xz. За одоо яах вэ? Одоо би энийг x-ээ олох чинь ро а x гэдэг нь болохоор fx нөх нь epsilon квох нь 2-оос бага байгаа. А тэгээд ро xz нь юу? Epsilon квох нь 2-оос бага. Зориуд гэж авсан шүү дээ. Epsilon квох нь 2. Өөрөөр хэлбэл fz нь fx нөх нь epsilon квох нь бага байна. За одоо би яг энэ шиг юм xz хоёрыг хооронд солиод гаргачих. Ано. Одоо чи ингэж гаргах үү юм гэсэн үү? fx нь ро bx-с бага байна тийм. B гэдэг нь дурын хэлбэр тавьчлаа. За тэгэл энэ дээр 3 шин тэнцэл биш ашиглав. Чих юм бол ороо BZ нь би B FZ дээр нөх нь epsilon квох нь 2 байхаар сонгосон байгаа шүү дээ. Тэгэд ороо Z X нь болохоор epsilon квох нь 2-оос бага. Тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд харахаар юу болж байна? FZ FX 2-ын хоорондох зай epsilon бас багтчих чинь тийм үү? Үнэн. Тэгэхээр чинь fz чинь энэ дотор байна гэсэн үг. Тэгээд тасалдуулж гэдэг нь харагдаж байна. За, this in distance гэдэг функц маань өөрөө тасалдахгүй байх нэ.
Өнөөдрийн самбарын алч урчтай гоё байшаа. За одоо нэг юм лэм бат. Орисон. За А, Б, Б2 метрик октруу дотор л байгаа шүү. X гэсэн. Тэгээд хаосон октрууранд охолцдоггүй бол нэг ийм функц байгуулж болно. А дээр ийм тасралтгүй функц байгуулж болно. Тэр тасралтгүй функц нь ямар шинж чанартай юм бэ гэхээр А дээр 0 байдаг, Б дээр 1 байдаг. Ер нь бол энэ хоёр олонлогийг ялгадаг тийм функц байдаг гэж хэлж байгаа. А дээр 0, Б дээр 1. Тэгээд хооронд нь тасралтгүй. Дунд нь болохоор яг за 1 0 1 гэсэн утгынхаа аль нэг нь ч алдаггүй тийм функц. Тэгэхээр зургаар яг зурх юм бол иймэрхүү ийм байж болох юм. Энэ B гэж бодъё л да тийм. Тэгэх юм бол нөгөө функц маань ямар юм байх вэ гэхээр А дээр яг энэ утгыг авдаг, Б дээр ийм утга авдаг. Тэгээ хооронд нь болохоор ингээд ийм хүм маягаар явцсач юм уу. Ийм функцийг байгуулах гэдэг. За одоо би энэ дээр яг нөгөө яг нөхцлүүдээ бичие. За F нь X дээр бүгдэн дээр нь тодорхойлогдсон. А 0-оос 1-ийн хооронд утга авдаг. А дээр болохоор 0. А Б дээр болохоор 1. Тэгээд а бусад газар нь болохоор а X хасхан А Б 2-2-ийн насыг. Энэ дээр болохоор 0 1 гэсэн утга авдаг. Ийм байх F тасралтгүй функц олдно. А өөрөөр хэлбэл ингэж яах вэ гэсэн үг. Битүү олонлогуудыг бид нэр тасралтгүй функцээр ялгаж чадна гэж гэдэг хэлж байна. Хоорон нь ялгаж чадна. За алга. Энэ шууд томьёог нь бичиж өгдөр. Тэгсүү. А хүчлэх цай хуваах нь юу байх вэ? Юу байх гэж бодож байна? А хүчлэх цай нэмэх нь а Б хүчлэх цай. Тэгэхээр энэ дэр за гэсэн юм байж гэн. Энд нөр нэг а Б гэсэн байж тэ. За энэ нөгөө юунд удаа ямар ч байсан гэсэн за тасралтгүй гэдгийг нь хаяа босдыг нь шалгая да. А дээр 0 байх нь мөн үү? Энэ 0 болчихно тий А дээр X нь А гэдгээс X нь А болов. А хүртэх цай 0 болно шүү дээ. Өөр дотроо гомч. Тэгэхээр а F нь нойд болох нь. За x нь b-д орвол яах вэ? B-д орвол энэ 0 болчихно. Тэ? Тэгэхээр а энэ 0 болох уу? Яг 0 болох уу? За тэрийг өөр хайчих. Энэ 0 болохгүй гэж бодъё. Тэгээд тэр нэг бас тасралтгүй гэдэгээр гарах гарна. Тэгэхээр ямар ч байсан 0 биш байх юм бол f(x) 1 байх, тэ? Нэг байна. Өөр юу шалах вэ? Хооронд нь 0 1-ийн хооронд байдаг гэж шалах тий. Алинд нь ч байдаггүй бол а за эхлээд ямар ч байсан гэсэн энийг юу гэж гээд харуулчих. А? Тий, битүү гэдгээс а 0 гадна байгаа цагийн хувьд а юу н зайн хизээч 0 болохгүй гэж байна. За тэгэхээр 0 болдог газар нь хаана вэ? Ямар үед 0 болох вэ гэдгийг харъя л да. X нь A-гийн гадна байвал хизээч 0 болохгүй гэдгийг харуулж байна. Тэгэх юм бол яг үг гэхээр мэдээж B-ийн яг B-г B дээр яг адилхан аргумент хэрэгж болно шүү дээ. Тэгэхээр аль нэг
Энэ хоёрын гадаа байвал хэзээш энэ доор нь хувааж байгаа юм нь хэзээш нөөж болохгүй учраас тэгээд эдгээр бүгд дээр тасралтгүй хөөс болохоор энэ комбинац маань өөрөө тасралтгүй болчих. F x мөн тий. Тэрийг одоо харъя. За. За x хүчлэгт зайн x-с а хүчлэгт зайн 0 гэдэг маань юу гэсэн үг вэ? Infimum энэ 0 гэсэн үг тий. Энэ distance гэдэг функц юм аа өөрийг нь тодорхойл. Зүгээр а дотор явгаад тэгээд infimum болох нь 0 болчих. За энэ чинь юу гэсэн үг? Энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр а n гэсэн нэг юм дараалал олно гэсэн үг. Одоо чинь x гэд энэ цэг байж юм тий. Тэнгүүт энэ дотор ийм а n гэсэн дараалал олдоод тэгээд энэ дараалын дагуу явход зайн 0 x хүртэл зайн 0 руу явдаг байх хэрэгтэй тий. Ийм багц. За эндээс юу гэсэн үг вэ? Одоо энэ энийг бас өөр нүдээр харж болно шүү дээ. Энд чинь юу гэсэн үг? X үлх зай 0 руу явна гэдэг чинь AN нь X руу нийлж гин гэсэн үг. Тэ? AN нь AN гэдэг дараалал өөрөө X руу явж гин. А тэгэхээр юу гэсэн үг? А X нь A-гийн битүүрэл дотор байна гэсэн үг. Тэ? Тэгээд тиймээс гадна А нь өөрөө битүү юм чинь. Битүүрэл нь өөртөөгээ тэнцүү. Тэгэхээр X нь A-д байна гэсэн үг. А X нь тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр X нь A-гийн гадна байвал хизээч зайн 0 биш байна гэсэн үг. Тэгэхээр бидний түрүүний энд яриадсан юм болчлаа. А тэгээд дээрээс нь нөгөө функц F маань тасралтгүй гэдэг нь харагдчихлаа. За одоо гадна байвал 0-оос 1-ийн хооронд оршин гэдгийг харуулъя. 0 1 гэдэг утгыг авахгүй гэдэг. Тэгээ тэр нь гол нугаа. За тэрийг харж болох уу? Ойлгомжтой юу? Тэ. X нь ийм байвал эдгээр чи бүгдээрээ эерэг тоонууд болчихно шүү дээ. Тэр чинь энэ тоо энэ доор нь байгаа тоо дээр нь байгаа тооноос ирс их байгаа зүгээр ирс их ээ тоо. Тэр f нь ийм гэсэн үг. Ийм гэсэн үг тий. За тэгээ батлагдчихлаа. Мөн өөрөөсөө. За одоо хэдүүлээ ийм юм авчихъя. Ганцхан функц биш, функцүүдийн дараалал авчихъя гэж байна. Энэ x гэсэн метр гогтргоо дээр тодорхой болсон. За тэгээд тэр дараалын нийлт мэйлт гэж явах гэж байна. Тэгээд тэгэхээр одоо нөгөө f функцүүд дээр ийм норм тодорхойлъё. За энэнийг бол супремум норм эсвэл максимум норм гэж ярьдаг. Эсвэл хязгааргүй норм гэж. Тэгээд Fn гэсэн функцүүдийн дараалал F руу жигд нийлнэ гэсэн ойлголтыг одоо тодорхойлох гэж байна. Энэ нь юу юм? Юу гэж байгаа юм бэ гэхээр энийг хэлж байгаа. Ялгуурынх нь юм хэд ялгуурынх нь максимум тэг рүү явж байгаа гэсэн үг. Олон функцүүд байна. F1 гэсэн нэг функц байж гэнэ, F2 гэсэн нэг функц байна гэх мэтчлэн. Ингээд олон юмнууд. Одоо жишээлбэл ийм юм байж болно шүү дээ. За F1 гэсэн нэг ийм функц байна. Нэгснээ F2 гэсэн ийм функц байна гэх мэтчлэн. Тэгээд энэ хязгаар нь болохоор ийм шовор функц руу явдаг. Яг нөгөө юу x-ийн абсолют утгыг уруулт доош нь харуулсан юм шиг. Тийм функц руу явдаг юм байж болно. Тэгэх юм бол эднэрийн ялгаа тэр нь болохоор f энэ ялгаа нь f баггүй юу? Тэгэхээр энэний ялгааг зургийг юу яаж зурх вэ? Энийг зург энэ норм дотор байгаа энийг зургийг юу f-ээс хасх нь f. Тэгэхээр жишээлбэл нэг иймэрхүү юм болох нь хамгийн ихдээ энэ болохоор
F 1-ээс асуу нь F. Энэ. F 2-оос асуу нь F гэхээр арай жоохон жижиг юм юм. Тэгэхээр тег гэсэн төвшин чинь болохоор энд байгаа шүү дээ. Тэгээд энэ максимум тег рүү явна гэдэг чинь хамгийн тегээс хамгийн холдох цэг байж шүү дээ. Энэ цэг. Энэ цэгэл дэшиг наалт ийшиг наалт гэж гэсэн. Тег рүү явж гэсэн. Хооронд хоёр функцийг хооронд нь харьцуулахдаа яг хооронд адилхан байна уугүй гэдгийг харах та. Хоёр ялгуурыг нь авч болно шүү дээ. Мөн үү? Ялгуур нь тег байвал хоорондоо адилхан гэсэн үг. Тэ? Тэгэхээр чинь ялгуур нь бага байвал хоорондоо төстэй байна гэж хэлж болно да. Мөн үү? Тэрийг энэ дэр ярьсан байна л да. Ялгуурын максимум мэнд аваад тэгээд тэр максимум нь тег рүү явж байвал хоорондоо нийлж байна. F гэсэн функц энэ дараалал тэр рүү нийлж байна гэдэг чинь. Эсвэл яг ингэж хэлж болох юм. Ялгуурыг нь аваад хоёр талаас нь ингээд аймар урт хоёр банзаар ингэ шахаж байгаа байхгүй ингэ шахааш хаа. Тэгээ шахаад дундаа нийлж ивэл хамгийн сүүлдээ нийлж ивэл энэ функцийн дараалал дээр нөгөө f нийлж ин гэж ярьж байна. Жигд нийлж ин гэж ярьж байна. За теорем. Тасралтгүй функцүүдийн дараалал одоо энэ дэр ийм юм байна. Тасралтгүй функцүүдийн дараалал нэг функц руу нийлдэг гэж бодъё. Тэ? Тэгээ теорема нь юу гэж хэлэх вэ гэхээр хэрвээ нийлсэн жигд байвал тэр хязгаарын функц нь бас тасралтгүй бай. Тэрийг тасралтгүй. Fn f жигд бол f тасралтгүй. Энэ юу гэж хэлж байна? Одоо энэ дээр би ингээд норм тодорхойлчихлоо шүү дээ. Тэгэхээр чинь x гэдэг метрик огторгууд дээр тодорхойлогдсон ийм заагдсан функцүүдийн олонлог дээр топологи оруулчих чинь нөө. Метрик оруулчих чинь норм тодорхойлсноор. Тэгээ энэ юу гэж хэлж гэнэ вэ гэхээр тэр заагдсан функцүүд дотор чинь тасралтгүйч функцүүд байгаа, тасралтгүйч функцүүд байгаа мөн үү? Заагдсан. Тэгээ тасралтгүй функцүүдийн олонлог гэдэг энэ дотор нэг юм байж байгаа шүү дээ. Байж байгаа тийм. Тэгэхээр энэ теорем юу хэлж байна? Энэ дотроос нэг энэ дотор ийм дараалал аваад нэг газар руу нийлж байна тийм. Тэр нийлж байгаа цэг нь хязгаарын цэг нь энэ дотор орж ийм гэж хэлж байна шүү дээ. Тэр юу гэсэн үг вэ? Энэ тасралтгүй функцүүдийн олонлог олонлог маань битүү олонлог байна гэдгийг хэлж байна. Энэ тодорхойлогдсон энэ жиг нийлэлтийн топологиор ярих юм бол тэр топологийн хувьд тасралтгүй функцийн олонлог маань битүү олонлог байх нэ. За, бацгаа. Төрөний яг юутай айгүй төс адилхан. За, ингээ x маань энд байж байна тийм ээ. Тасралтгүй функцүүд. X-ийг заавал ингэж зурах шиг яваа. X ерөөсөө угаасаа бүх самбар, самбар маань x болдог. Тэгээ энэ дотроо x гэсэн нэрсийг аваад том x маань самбар. Тэгээд энийг тойруулсан. Юу болж байгаа? За, энд болохоор r маань байж байна. Утга нь өөрөө f гэдэг нэг функц байж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд энэний хоёр талд epsilon гэсэн юу авч байгаа. Epsilon гэсэн нэг юм орчин авч байгаа. Тэгээд одоо бид нар яах вэ гэвэл x-ийн delta гэсэн орчныг бэлдэж өгөх хэрэгтэй, тийм ээ. Delta радиус орчныг бэлдэж өгөх хэрэгтэй. Тэгээд энэ дотроос хаанаас ч хамаагүй нэг z гэсэн цэг авахд f-ийн z дээрх утга нь энэ дотор орж явах хэрэгтэй. Тэр чинь f-ийг тасралтгүй гэсэн. Тэр тасралтгүй гэсэн. Тэг чи тэгж байв. За, яг түрүүнийхтэй адилхан. За, тэгэхээр ингэ. Fn маань одоо энэ чинь f гэд нэг юм хязгаарын функц байгаа. Тэгээд fn гэсэн дараалал байж байгаа шүү дээ. Тэгээд fn нь өөрснөө тасралтгүй. Тэгэхээр бид нар заавал fn-ээр дамжуулж ийж fn дотор байгаа нэг энэ дараалал дотор байгаа нэг функцээр дамжуулж ийж f-ийн тасралтгүй чанарыг олж авах шүү дээ. Гэхдээ өөр ямар ч юу байхгүй. Тэгэхээр ингээ маш том n-ийн хувьд тийм ээ.
Энэ хоёрын FN, F2-ийн хооронд асар хичнээн зөв хичнээн ойрхон болж ирнэ. Тэ? Тэрийг нь ашиглая. FN-с сум FN. F-ийн хуваах нь 3 байхаар байх N мэдээж олдчих л таарна. Нийлж байгаа юм. N юу гэсэн үг вэ? Бидний ашиглах юм бол за энийг ингээд авчих тийм ээ. Тэгэнгүүтээ яах вэ гэхээр дельтаг яаж сонгох вэ гэвэл дельтага бид нар болохоор энэ FN чинь тасарцгүй функц байгаа шүү дээ. Энийг энэнгээр нь сонгоо. Яаж сонгох вэ гэхээр FN-с ро XZ дельтагаас хоорондоо дельта зайнд ойрхон гэдгээс FNX хасан FNZ энэ F-ийн хуваах нь 3-аас бага байхаар ийм дельта гэж орчуулж байгаа юм. Ано. Эхлээд энэ F-ийг авцсан шүү дээ. Тэнгүүт F-н гэдэг чинь одоо бэхлэгдсэн бүгд болцсон байж байгаа. Тэнгүүт нь F-нээс хамааруулаад энэ дельта гэж сонгочихлоо. За, ингэх юм бол одоо ингээд юу яач? Одоо бид нар яах вэ гэхээр FX-с асах нь FZ-ийгэ энийг F-сэн бас баг гэж харуулах гэж байна. За, гурвын тэнцэл биш ажиллая. FX-с асах нь FNX нэмэх нь FNX-с асах нь FNZ нэмэх нь FNZ-с асах нь FZ. За, ийм юм байж байна тийм. Голынх нь бол F-с хоохон 3-аас баг гэдэг бид нар одоо энэ дельтага тэгж сонгоцсон байгаа шүү дээ хоорондоо асраа орхон. За энэ юунаас боо? Энийг яаж боо? Заглах уу? F болон FN гэдэг хоёр функцийн X-ийг дээр хутгуудыг ялгуул. Юугар? Энэ үү? Аа. Энэ чинь supreme шүү дээ. Тэгэхээр аль хэсэг дээр энэ үнэн байх гэсэн үг. Тэгэхээр энэ F-с хоохон 3-аас баг. Энийг яах уу? Бас F-с хоохон Z-ийг дээр байж дээ. Энэ зэд одоо энэ үнэн байхад энэ цаа энэ зөвхөн жижигхэн дельта дотор дельта оршин байгаа ч юм ерөөсө хаал бол хаа байгаа бүх цэгүүдийг хооронд харьцуулахад энэ ялгуур нь эпсилон хуваах нь 3-аа эпсилон хуваах нь 3-аас бага байгаа шүү дээ. За тэгэхээр энэ чинь эпсилон бас бага. За ингэ тасалт өгдөг. За энийг ин аваад байсны учир нь юу юм бэ гэхээр ийм теорем батлах гэж байна. Одоо ямар теорем юм бэ гэхээр маш чухал теорем. Тицийн өргөтгөл гэдэг. Тиц гэдэг хүний теорем. Өргөтгөлийн тухай теорем. За, энэ нь болохоор битүү олонлог дээр метрик окторгуун битүү олонлог дээр тодорхойлогдсон нэг тасралтгүй функц байдаг гэж үү, тэ? Тэгвэл тэр тухайн функцийг бүх окторгууд даяар тасралтгүй байхаар өргөтгөж болно гэсэн тийм теорем байна. Энэ тийсэн теорем гэдэг нь битүү. Аа тэгээд F гэсэн B дээр тодорхойлогдсон тасралтгүй функц байгаа. Тасралтгүй бол энийг өргөтгөх гэдэг нь болохоор за бичих юм бол нэг иймэрхүү юм бичиж болох юм. Том F гэдэг функц. Бүх окторгуй дээр тодорхойлогдсон том F гэдэг тасралтгүй функц олдно. Аа ямар шин чанартай юм бэ гэхээр B дээр нөгөө B гэдэг битүү олонлог байна шүү дээ. Яг авсан тэрэн дээр нөгөө F гэд өгдсөн байгаа тэр хуучин функцтэй гээд авцдаг. За тэгээ цаашлах юм бол ийм тасралтгүйгээр өргөтгөхөд зогсохгүй
А Supreme Mummy-г нь эсэхгүйгээр үргэлжлэж болдог гэсэн үг. Асуулт. Мэдээж F чинь заавал зааг гэсэн мэ халдгүй л да. Зааглагдтаагүй бол хоёулаа хязгааргүй болно гэсэн. Ойлгосноо. За. Бутлаа. За эхлээд зааглагдсан гэж үзье. Тэгээд тэр заагийг нь хамгийн их авч байгаа утгыг нь эм гэдэг нь л чинь абсолют утгыг. Эм гэж. Сүүлэн зааглагдаагүй бол аврах өргөдөгч болно. Зия. Зургаар хийнэ. Энд зурч тийм үү? За. За. За, энэ маань яг X-ийг төлөөлж яг. Аа, тэгээд B гэдэг юм дээр тодорхойлцсон байгаа тийм ээ. За B гэдэг маань яг энэ хооронд байгаа энийгээ B гэж нэг юм юм. Гэрчим энэ B. Энэ B шүү. За. Тэгээ энэ дээр нэг F гэсэн функц байгаа тийм ээ. За энэ маань F гэсэн функц. Энийг бид нэр гадагш нь өргөдөх гэдэг тийм. Өөрөөр хэлбэл ингээд үргэлжлүүлээд зурна гэсэн үг шүү дээ. Үргэлжлүүлж сурахтаа хамаагүй утгыг нь ихсгэчихгүй доошоо ингэж зурна гэсэн үг. Эндээс зүгээр одоо энийг хардаг бол амархан байгаа л да. Тэгм мэдээж энэ чинь бид нар дурын метр гоктргууд дээр байгаа битүү олонлог авсан байгаа шүү. Тэгэхээр энэ айгу сонин хачин олонлог байж магадгүй. Бид нар зурхад яг ингээд амархан зурчих жоо. За одоо яг тэр яг бол энэ хамгийн дээд талын энэ хүртэл бид нар юу байгаа вэ? Энэ зай чинь өөрөө m байгаа мөн үү? Тэгээд доошо бас нэг m гэсэн зай байгаа. Гэтэ мэдээж энэ чинь максимум абсолют утгыг авсууч учраас нэг талдаа m нөгөө тал руу заавал m хүрсэн байх ч албаа байхгүй тийм ээ. Одоо хүрсэн ч үгүй болно. За ийм тэгвэл яг ихлээр бид нар n-ийг 3 хуваагаад нэг төвшин тат. m-ийг 3 хуваасан төвшин гэхээр иймэрхүү төвшин гэсэн. Доогуура бас ийм төвшин. Ийм төвшин бат. Энэ n нь болохоор m их байх нь 3 гэсэн төвшин. Тэгэнгүүтээ яг хэвэл ихээр ийм функц байгуул. Одоо ингээд зурнгууд чинь энэ төвшин татахаар энэ доор нь ийм олон зүгүүд гарч ирж штэ. Энэ төвшингийн доогуур огцсон. Энд нэг ийм олон зүг гарчин тийм ээ. А энд бас ийм олон зүг гарчин. Энэ олон зүгүүд нь ямар олон зүгүүд байх вэ? За нэг B1 C1 гэж. Хим бол А B гэд юу байж байгаа тийм. Энийг A1 гэж. A1 гэж тийм. Хим бол энэ яг тодорхойлт нь болохоор A1 нь болохоор B-ийн цэгүүд тэгээд Fx нь хасах m-ийн квах нь 3-оос бага байдаг ийм цэгүүд. А B1 нь болох биш э C1 нь болохоор F-ийн утга нь m-ийн квах нь 3-оос их байдаг мөн үү? Мөн бол энэ төвшин татаад ингэ алдсан. Тэгэхээр энэ битүү юу задгаа юу? Энэ бол A1, C1, 2. Битүү яагаад вэ? Энийг бас ингэж хэлж болно. B хасах нэг. Жишээлбэл
Хас хязгааргүйгээс эмик бахын 3 гэсэн битүү олонлогийн эхтүр гэж ярьж болно те. Энийг нь болохоор эмик бахын 3-аас хэд нэм хязгааргүй хүртэл битүү олонлогийн эхтүр. Тэгэхээр тасралтгүй функцүүд маань тасралтгүй функцүүдийн хувьд битүү олонлогийн эхтүр нь битүү байна шүү дээ. Тодорхой хэлсэн. Тэгэхээр эднэр маань битүү болчихно. Тэгээ битүү дээрэс нь мэдээж хоорондоо огтлцоогүй байна. Тэгэхээр Орисоны лем ясаар яах вэ? C1 дээр нэг утгатай, A1 дээр 0 утгатай. Тэгэхээр хооронд нь хооронд утгыг авдаг тийм функц тодорхойлж болно. Тэр мэдээж 0 1 гэсэн утгыг ямар ч утга болгож болно шүү дээ. Тэгэхээр энэ дээр би C1 дээр эмик бахын 3 гэсэн утгатай яг энэ утгыг авдаг. A1 дээр хасах эмик бахын 3 гэсэн яг энэ утгыг авдаг. Тэгэхээр хооронд нь болохоор эсвэл гадаамж гэсэн, X-ийн гадаамж, B-ийн гадаамж гэсэн хоорон утгыг нь яг эс хоорон утгыг нь авдаг. Энэ хоёр утгыг авахгүй тийм. Тэрийг мэдээж бид нар тэгж хийж чадна. Тийм функц тодорхойлц. За энэ зурган дээр бол амархан шууд цагаанаа дагаад явсан ч болохоор байна. Ингээд тэг гадагшаа болохоор ингээд баашаа нийлчихсэн. Иймэрхүү. Ийм нэг шар функц тодорхойлж байна. Тэгээ шар функцээ би G1 гэж нэрлэж. За тийм болвол шар функц маань ямар шин чанарыг хангаж байгаа юм гэхлээр G1-ийг өргөлж M-ийг бахын 3-аас бага байна мөн үү? Тэ? Тэгэд B-ийн гадна талд M-ийг бахын 3-аас S бага. Ийм функц зоо G гэсэн. G1 гэсэн. За дараа нь яах вэ? Дараагийн асуулт дээр болохоор одоо энэ жижиг F гэсэн функцтай яг адилхан B дотор адилхан байдаг тийм функц олохгүй байх шээ. Тэгээ одоо бид нэр яг алхам алхамаар ингээ явна. Одоо F-с G1-ийг хассан ялгуурыг зурья. Тэгвэл ямар шиг юм харагдах вэ? F-с G1-ийг хассан ялгуурыг зурвал энэ багасаад ирнэ тийм ээ. Эндээс энийг хасна гэхэр чинь энэ доор жоохон иймэрхүү юм болно гэсэн үг. Тэгээд энэ дээр энд бол бүр бага байна. Нэг иймэрхүү юм болчихно. Тэнгүүтээ энэ дээр болохоор дэвшлээд ийм юм болчихно. Энэ болохоор F-с хасхан G1. Энийн өндөр нь юунаас бага вэ? Өндрийг нь югаар хязгаарлаж болох вэ? Энд M-ийг бахын 3 бага шүү. Дээшийг хамгийн ихдээ 2 M-ийг бахын 3 явна. Энд бас тиймэрхүү байгаа. Доошо 2 эмик бахад 3 явна. Харин голд яах вэ? Голд бас энэ чинь энэ дээшгээ эмик бахад 3, доошо эмик бахад 3 байгаа болохоор энэ голд хамгийн ихдээ эмик бахад 2 эмик бахад 3 явна. Тэгэхээр энэ зайн хор яг өмнө нөгөө эм гэсэн тооны биелүүлж байсан үүргийг одоо энэ эмик 2 эмик бахад 3 гэсэн тоо биелүүлнэ одоо. 2 эмик бахад 3. За тэнгүүд яах вэ? Одоо дахиад энийг 3 хуваасны хэмжээний ийм төвшин тань. Тэгээд бас яг төрөн ихтэй адилхан ийм энийг одоо 3 хуваалт тийм ийм төвшин татна шүү дээ. Ийм хуваалттай төвшин татаад тэгээд энэ дээр яг ийм энэ олонлог дотор одоо дараагийнх нь жишээлбэл C2 байна гэсэн үг. C2 дотор энийг 3 хуваагч нь 2 эмик хуваах нь 9 гэсэн утгатай. Тэгээд гадна нь болохоор хооронд утгыг нь авдаг. Ийшээ ингээд нийлдэг. Ийм функц тодорхойлоод энийгээ би G2 гэж нэрлэчихье. Тэгэхээр G2-ийн ах утга нь болохоор энд би энэ жижиг юу ч юм болохоор 2 эмиг хуваах нь 9 байгаа хаашаашаа. Дээшээ доош байгаа. Энэ цагаан чинь F-с асан G1 шүү. За тэгэхээр F-с асхан G1 маань өөрөө ямар шаардлагыг хангаж байна? Энэ хаал бол хаа 2 эмик бахын 3 байгаа тий. Угаасаа тодорхой энэ тодорхойлцсон байж. G2-ын тэгвэл G2 нь юунаас болов? G2 нь одоо 2 эмик бахын 9-с баг. За дараагийн асуулт дээр яах вэ?
Дараагийн алхам дээр болохоор би энэ зурхад орох болт тийм үү? Дараагийн алхам дээр болохоор одоо Эфес асан жин гэж нэрлэж байгаа шүү дээ. Одоо энээсээ энэ G2-ыг хасан. Тэр ялгуурыг авч үзсэн. Тэгэхээр бүр жижиг юм бол энэ юу болох вэ? Ингээл багсаал тайрал тайрал жижигсгэл яваад байна. Тэгсэр гоо сүултээ маш жижиг юм болгоом гэсэн. Тэгэхээр одоо энэний өндөр нь болохоор хамгийн ихтэй хит байгаа үлээ. А энэс дэше цохос энд гэсэн үг л дээ. 2 эмиг байх нь 3-аас хасах нь 2 эмиг байх нь 9 гэсэн үг. Тэгэхээр чин 6 эмиг байх нь 9 хасах нь 2 гэхээр 4 эмиг байх нь 9 болж байгаа юм. 4 эмиг байх нь 9 гэсэн. Тэгээд энэ дээр дахиад яг энэ утгаа 3 хуваагаад энэ функц нь болохоор Эфес хасах нь G1 хасах нь G2 гэсэн тас. Энэ утгаа 3 хуваагаад дахиад нөгөө G3 гэсэн дахиад тодорхойлно гэсэн утга энд. Ийм хүч болт юм. Ингээд энэ болохоор G3. Тэгэхээр G3 одоо энэ хоёрыг хассан Эфес G1-ийг хасаад G2-ийг хасаад хасахад хэдэс баг. 4 эмиг байх нь 9. А G3-ийнх нь өндөр нь болоход 3-ийнх нь өндөр нь болохоор энийг 3-т хуваагаад 2-оор үзүүлсэн зүг баг. Тэгэхээр чин 27.8 гэсэн үг. Муу. А 4-ийг хуваах нь 27 биш шүү. 8 юм уу? Найм ээ тэг. За ингээ гих мэтчлийн цаашаага ингээл багсгаад яваад байна. Багсаж явжгаад за тэгэхээр эндгээр алхам дээр ямар шиг бий болох вэ гэхээр энийг ингээд тасцсан. Энэ нь 2-ын n зэрэг хуваах нь 3-ын n зэрэг m. А энэ бол мэдээж b дээр тийм ээ. Энэ жижиг f гэдэг функц чинь ерөөсөө b-гийн гадаа бол байхгүй гоо штэ. Юу ч байхгүй. За. За эндээс GN дээр нэмэх нэг нь болохоор 2-ын N-ийг хуваах нь 3-ын N дээр нэмэх нэг эмэс баг гэж байна. GN дээр нэмэх нэгийг ийм юм зурж гад энийг яг 3 хуваагаад байгуулж байгаа шүү дээ. Тэр ёсоор зөв энийг л 3-т хуваачих. За энэ бол X дээр байгаа. Зөвхөн B дээр ч биш. X3 юм байна. За тэгэнгүүтээ зэрэг дараагийнх нь юу болохоор яг ийм илэрхийлэх гэнэ. Тэгмээ дараагийнх нь алхам дээр. За өөр нэг юм болохоор чинь энэ G гэдэг функц маань за энэ дээр нэмээд бичиж тийм үү? X-с асах нь B дээр болохоор ингэж тэр их багын тэмдэг маань X болно. Энэ B дээр яг юм. Тэгээд X-с асах нь B дээр болохоор чинь юу байгаа шүү дээ. Горисоны лем дээр байсан шүү дээ. X баг тэг нэг гэсэн утгуудыг авахгүй яг хооронд нь байдаг. Тэгээд гадаа нь болоод ирэхээр тэр чинь чанараараа энэ G энэ маань болохоор энэс X баг. За одоо B дээр эхлээд бодъё. B дээр за юуны өмнө ийм нэг функц тодорхойлчихъя. Том f n тэнцүү g1 нэмэх нь gn гэдэг ийм функц. Одоо энэ том f энэ g-нуудыг баахан g гэсэн нүүдийг хооронд нь нэмээд байхаар эцэстээ
Ядаж жил B дээр манай хуучин жижиг F гэдэг функц юм гарч ирнэ. Эднийг нэмэхээр. Тийм ээ. Энийг харж байгаа нь F-с тэр нийлбэрийг том F гэх юм бол хоорондох ялгаа нь улам улам багасад яваад байгаа. Тэр B дээр Fn хасх нь F. Энэ хаан бол хаан байгаа шүү дээ, тийм ээ. X segment. Тэгэхээр энэ нь болохоор 3/2nm учраас буюу Fn нь F руу жигд нийлэх нэ. Гэтэл бид нар тестэргүй энэ F-ийг тасалдахгүй гэдээ анхнаас өгөгдсөн байгаа шүү дээ, тийм ээ. Тэр теорем нөгөө өмнөх теоремийг хэрэглэх шаардлага байхгүй. За. Одоо хэдүүлээ энэ f гэдэг функцийг f буюу энэ шар функцуд маань b-ийн гадна талд юу болох вэ гэдгийг харъя. Энд юу болох вэ? Гадна талд ингээд ч бидний зорилго бол энэ том f гэдэг функц маань энэ g-нүүдийг бүгдийг нь нэмээд яваад тахлаад сүүлдээ нэг функц руу нийлнэ гэдэг. Тэгээд тэр нийлэлт нь жигд гэж харуулах юм бол гадна талд нь тасралтгүй функц руу нийлнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр функц маань манай жижиг f гэдэг функцийг өргөдөх л болох гэж байна. За ийм хоёр индекс авч үзье. N кагаас их. Тэгээд x гэсэн нэг хамаагүй нэг цэг авч. Тхиим бол Fn x-с хасах нь Fk x гэдэг энэ ялгуурыг авч үзье. Одоо x гэдэг цэгийг бэхэлчихвэр чинь энэ бол зүгээр тоон дараал болчихно. Fn-ийн энэ Fn-ийн x гэдэг цэг дээр авж байгаа тоонууд байна. Бутгууд байна тийм ээ. За ингэх юм бол яг хөө энэ чинь өөрөө нийлбэр юм чинь. Кан банк гэж байгаа шүү дээ. Тэгэхээр К дээр нэгээс эхлээд N хүртэл нэмсэн нийлбэр болно доо. Өнөө. За тэгээ эн чинь болохоор баг гэд энийгээ болоо биччихье. Тэгэхээр чиэд хамгийн эхлээд юу байна? 3/2-ын К дээр нэг зэрэг. Тэгэхээр M-ийг хавах нь 2 байна. Гэхдээ нэмэх нь хамгийн сүүлд 3/2-ын n зэрэг m-ийг хавах нь 2 байна. Мөн үү? Хамда? А энэ нэг зэрэг нэгээр илүү байгаа шүү дээ. Юу вэ? А одоо энийг n болгож бичих юм бол энэ n болно тийм. Тэгэд энд n болоод энд хасх нэг болно шүү дээ. Тэгэд тэгээ энэ хасх нэгийг энд доор оруулсан. 3/2n энийг нь энд m-тэй нэгтгэсэн. Одоо энийг чинь ингэж үчи болно гэсэн үг. Энд m-ийг хавах нь 2 гэчих юм бол энийг арилгах чинь болно гэсэн. Тэгэхээр 3/2 гэсэн алхамтай геометрик прогресс болох гэдэг. За тэгээд энэ нь болохоор энийг ингэж үчи болно мөн үү? Катер ингэж үчи болно ч гэж одоо энийг n хүртэл нэмэхээр хязгааргүй хүртэл нэмчиж болно шүү дээ. Тэгвэл улам л ихсэн. Тэ? Тэгэхээр энэ чинь ийм юмний ийм хязгааргүй геометрик прогрессийн нийлбэрийн нийлбэрээс баг гэсэн үг. Тэ энийг хүрчих нь m-ийг хавах нь 2 гэсэн үг. За энийг бодох юм болоод яах вэ? Яаж болох вэ? К дээр нэг нэг гэдэг нь нэгийг хуваах нь нэгээс сосх нь 3/2. Тэгээ үрчгэн m-ийг хавах нь 2 гэж байна. Тийм үү? Тийм ээ. Нэгээс эхэлдэг байвал энэ ийм байдаг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр энэ чинь юу болох нь? 3/1 үү? 3-аар үржүүлэх юм гэсэн үг байна, тийм ээ. 3-аар үржүүлэх нь энд 2 суугаачлаа шүү. Тэгэхээр энэ кадр нэг нь алга болчихно гэсэн үг. Тэгсү. 2-ыг хавах нь 3 km болно. За эндээс бид нар юу харж байна? Өөрөөр хэлбэл энэ тэгрүүд тэмүүлж байна тийм. Энэ тэгрүүд тэмүүлж байгаа нь доод талын энэ индекс k энэ хоёрын ялгуур нь доод талын энэ зөвхөн k гэсэн индекс хамаарсан, n гэсэн индекс ерөөсө хамааруугүй тийм хэмжигдэхүүн байна. Тийм хэмжигдэхүүнээр заагдж болж байна дээрээс тийм. Энэ тэгрүү явж байна. Ийм дараалал юу гэдэг вэ?
Хоорондоо нийлж дараагийн элементүүдийнх нь хоорондох зай тэг рүү явж байна. Ийм дараалал юу гэдэг лээ? Кошин дараалал. Тэгээ кошин дараалал нийлэх үү? Кошин дараалал нийлнэ. Тэгэхээр ингэн гэсэн үг. Эндээс нэг тоо руу нийлэн тэр тоог нь би том Fx гэж нэрлэж. Тийм ээ? Тэгээд одоо эн чинь том F гэсэн нэг функц тодорхойлчихлоо. Одоо x-ийн том x-ийн бүх x цэг дээр ийм функц тодорхойлчихлоо. За одоо би одоо бид нар яах ёстой вэ гэхээр энэ функц руу энэ том f n гэдэг том f n гэдэг функц маань энэ том f гэдэг функц руу жигд нийлнэ гэж харуулах юм бол том f маань өөрөө тасалдалгүй болно тий. Одоо жигд нийлнэ гэдгийг харуулъя. Яг энэ баг юуг нь хийчлээ л дээ аргументиг нь. За f x засах нь f n x. За одоо ингээ асар их fk гэж. Энийг одоо үнэлэхийн тулд яах вэ гэхээр k-гаас их асар их n гэсэн нэг индекс авч үзсэн. N нь одоо асар их тэгээд ямар байх вэ гэхээр дурын epsilon гэсэн тооноос тоо өгдсөн байхад тийм ээ. Энэ хоёрын хоорондох зай f болон fn хоёрын хоорондох зай epsilon бас бага болж байгаа шүү дээ тийм ээ. Тэр цэг дээр нь очиод тэр n-ийг n-ийг тэр n-ийг нь одоо автсан гэсэн. Нэмэх нь эсвэл жоохон дэлгэрэнгүй бичил та. Эхлээд n-ээр юу яагаад? Ийм болгожод одоо тэгээд epsilon өгдсөн байхад n-ийг хангалттай ихээр сонгож байгаа. Эн epsilon баг байхаар. Epsilon нэмэх нь fn x хасан fk x ба. А дэ энийг бид нар сая яатсан баг штэ. Заагдсан баг. Тэгэхээр эн чинь өөрөө epsilon нэмэх нь тэрийг шин бид нар юу гэж яалаа? 2-3 3-2-ийн k үрчин n гэсэн. А тэгэд одоо epsilon дурын байгаа шүү дээ тийм ээ. Epsilon дурын гэдгээс юу гарч ийн? Fx-с хасах нь fk-ийгс нь 3-2-ийн k m гэж гарчна. Тэгэхээр f k f руу жигд нээлдэг гэсэн үг. Эндээс f нь f нь бол x дээр тодорхойлогдсон тасралтгүй функц. Үнэ. За тэгээд энэ том f нь ч нөөрө f руу b дээр f руу нээлдэг гэж харуулсан шүү дээ. Тэгэхээр чинь том f нь өөрөө юу гэсэн үг тийм ээ? B дээр жижиг f-тэй тэнцүү гэсэн. Тэгэхээр том f маань жижиг f-ийн өргөтгөл болох. За цаашлах юм бол нөгөө нэг юу гэвэл том f-ийн цаагийг авч үзье. Тийм ээ, энэ өөрийнх нь цаагийг авч үзэх юм бол энэ болохоор энэ GN-үүдийн нийлбэр байгаа шүү дээ өөрөө тийм. Тэгэхээр энэнээс баг гэсэн. Тэгэхээр GN-үүдийнх өөрийнх нь юу бичиж чээ? Өөрийнх нь загийг бичиж чээ. Тэгэхээр GN чинь ийм загтай байж байна. Тэгэхээр geometry progression нийлбэр гэх юм бол N нэгээс эхлээд явж байгаа тийм. Тэгэхээр чинь N нэгээс эхлээд явна гэхээр чинь 2-ийг хоох нь 3-ын гаднаа гараад 1-ийг хоох нь 1-ээс хасах нь 2-ийг хоох нь 3 гэдэг. Тэгээд m-ийг хоох нь 2 байна гэсэн үг. Тэнцүү. Эндээс 3-ыг нэг болчихно.
энтгээ хураагдаад 2 нэмтэй хураагдаад тэнцүү m болно. Тэгэхээр яг нөгөө том f гэдэг нь болохоор жижиг f-ийн m гэсэн зааг гэсэн шүү дээ. Тэр заагаар заагдчихжээ. За ийм юм байна. Одоо нөгөөх нь болохоор b-ийн гадна талд m-с ирс баг гэж харуулах хэрэгтэй. Том f нь харуулах хэрэгтэй ч гэж яг теоремын нөхцөл юм дээр байхгүй л дээ. Гэхдээ одоо бид нэг хэрэг болох гэж байна. За x нь b-д ордоггүй байвал яах вэ гэхлээр энэ олон юмнууд чинь эн чинь эрс баг байгаа шүү дээ. Энд дээрээс тэгэхээр эрс баг ингэ чи би эрс баг гээд нийлбэр 2n-ийг хуваах нь 3n. n-ийг хуваах нь 2 тэнцүү n гэдэг. Тэгэхээр b-ийн гадна талд бол том f маань m-с эрс баг байх юм. За одоо теорем маань анхны өгөгдсөн жижиг f функц зааглагдсан үед батлагдчихлаа. Одоо яах вэ? Одоо зааглагдаг үед яах вэ? Одоо тэгвэл ийм үед яах вэ? За энд нэг амархан юу ашиглана. За b гэдэг олондог маань ингээд ийм юм байдаг байж тийм ээ. Тэгвэл энийг одоо ингэж f гээд r руу буулгасан нэг функц байгаа. Тэгвэл f-ийн зааглагдааг ийм байж тийм ээ. Одоо яах вэ? Ямар байна? Одоо нэг дахиад нэг функцсээр аваачаад 0 1-ийн хооронд ч юм уу буулгачихна. Тэгвэл 0 хасах 1-ийн хооронд ч юм уу. За хасах 1 гэж. Хасах 1-ийн хооронд n phi нь болохоор r-ыг хасах 1-тэй адилтгадаг тийм гомеоморфизм гэж. Гомеоморфизм байгаа шүү дээ. Арктангас гэдэг. Тийм бүхэн нь хэлж байгаа гэсэн. Тэгэхээр f нь 3 нөгөө жишгээ бас явдаг гэсэн тийм f гэнэ phi. Тэгээ одоо ямар функц авч үзэх вэхээр f за f малгайтай гэж хэлээ. F малгайтай нь болохоор энэ хоёрын композиц ийм функц авчих. Тэгвэл яах вэ? Энэ маань b 0 1 руу болгосон тасралтгүй функц байна тий. Хасах 1 1 руу. Тэгээ хасах 1 1 гээд би зөвөр r-ын нэг дэд олно гэж үзэж болно шүү дээ. Тэгэхээр энэ f малгайтай гэдэг маань зааглагдсан функц гэж. Тэмүүт f малгайтайгаа би өргөтгөж болно. F том F малгайтай гэдэг функц рүү тасалтгүй. Тэгээ яах гээд эцэс нь яах гээд буцаах гэж байна тий. Фигэрээ буцаангууд хуучин байсан тэр том жижиг F-ийг өргөтгөлийг олж авах. Тасалтгүй. Тэгээд D дээр жижиг F-тэй тэнцүү байдаг. Тэгээд өөр бидний батлсан юм чинь юу лээ? Том F малгайтайгийн F малгайтайгийн одоо бид нар яах ёстой вэ гэвэл ийм байж магадгүй шүү дээ. Одоо энэ f малгайтай гэдэг нь тодорхойсон чинь тэр нь яг энэ хасах нэг юм уу нэг гэсэн утгыг авчдаг байвал яах вэ? Тэгэх юм бол бид нар уруулж чадхаа байж шүү дээ. Уруулсан гут чинь энд байгаа юм чинь хязгааргүй байгаа зэрэг үү? Байхгүй байгаа зэрэг рүү буух гэдэг шүү дээ. Тэгж болохгүй тийм ээ. Тэгэхээр одоо энэ том f гэдэг f малгайтай гэдэг функцээ хасах нэг гэсэн утгуудыг авахгүй гэдэг харуулж байна тийм ээ. Үнэ үү? За тэгэхээр нэгдүгээр бидэр бидэр ах уу? Бидэр ах уу? Яг л бид бидэр
F малгайтай чинь жижиг F малгайтай тэнцүү. Жижиг F малгайтай чинь анханасаа өгдсөн байсан функц. Хасхныг нэг хоёрын хооронд л байна. Эндээс ерөөсөө гарахгүй. Анханасаа өгдсөн байсан функц. А B-ийн гадна тал яах вэ? B-ийн гадна тал. А яг энэ бидний энэ зөрүүл энийг батлах гэж байна. Энэ ахгүй юм ч юм. Энэ B-ийн гадна талд болохоор ч том F гэдэг функц маань жижиг F-ийн заагаас X баг байгаа. Тэрийг хоёр талынхныг авахгүй. Тэгэхээр жижиг F малгайтай маань энд хасхныг нэг рүү буулгадаг. Тэгээд дээд зааг том M гэдэг зааг нь хасхныг нэгийг агуулдаг байсан ч гэсэн энэ өргөтгөл нь болохоор энэ F малгайтай гэдэг өргөтгөл нь болохоор энэ хасхныг нэг гэсэн утгаа авахгүй бол зориулт гэж үү гэсэн юм. Тэгэхээр ийм учраас одоо буцаагаад фиг хэрглэж болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ том f гэдэг функцийн дүр нь болохоор хасхныг нэг дотор x энэ хасхныг нэг зэгүүдийг агуулхаар ордог болохоор одоо энийг ингэж энэ r дотор байгаа гэж үзэхгүйгээр зөвхөн ингэж үзэх юм үзээд тэгээ буцаад уруулчих болно гэсэн. Тэгэхээр нөгөө уруулсан өргөтгөл маань яаж тодорхойлогдох вэ гэхээр фи хасхныг ингээд тодорхойлох хэрэгтэй тийм. Тэгээ болчихоод болоо. Ингээд тодорхойлчих юм бол ингээд энэ ч одоо тасралтгүй функцүүдийн composition төр гэдэг. Тэгээд тасралтгүй гэсэн үг. Тасралтгүй байна. B төр болохоор B төр F малгайтай чинь юу лээ? Жижиг F малгайтай тэнцүү. Жижиг F малгайтай чинь Phi F тэнцүү. F байна. Тэр F-ийг өргөтгчлөө. За, ийм их яваа. Ха? Би битүү. Битүү байхгүй болохгүй. Задгай олонлогийн жишээ амархан олж байна. Задгай олонлогоос олонлог дээр тодорхойлогдсон функц тэгээд өргөтгч болдог үү тийм. Чидвэл ийм байна шүү дээ. Нойл гэсэн жишээг авчихъя тийм ээ. Яагаад заавал битүү гэх гээд байгаа юм гэхээр за x нь r b нойл нэг f нь болохоор нэг их бахан x гэж болно шүү. Энийг өөрчилж чадахгүй шүү. Нойл нэгээс гадагш байгаа. Энэ тал руугаа явах байгуу гэхдээ нойлыг дагуулж зүүн тал руу нөрөх чадахгүй болчих учраас тасралтгүй байхаар чи хязгааргүй явчих болно. Тацаа харин тэгэд энэ чи юу гэж нэхэр хэрвээ B битүү байх юм бол болно гэж маш ерөнхий теорем байна шүү. Тэр метрик хөтлөгөн юу ч биш байна. Тэр юу? Тэгээ. Одоо яах вэ гэхээр энэ теоремийг сүул бид нар зөндөө ашиглах байх. Маш нэг битүү олонлог дээр тодорхойлсон тасралтгүй функц байвал шууд тэрийг юун дээр бүх окторгууд дээр тодорхойлогдсон гэж үзэж болно гэсэн үг шүү дээ. За. Энэ дээр түрүүнд нь бид нар F-ийг зааглагдсан үед батлсан байхгүй юу? Жижиг F-ийг. Жижиг F том N гэдэг уг дараалж биш энэ өгдсөн функц маань өргөдөх гээд байгаа өгдсөн функц маань f гэдэг функц маань өөрөө зааглагдсан үед жишээлбэл энэ метр чинь болохгүй гэсэн үг. Энийг оруулахгүй байсан гэсэн үг. Одоо болохоор эн чинь зааглагдсан зааглагдаагүй функцийг оруулчихъя. Тэрийг одоо өмнө батсан юм руугаа оруулж дээ. Зөвхөн хасхныгээс нэг юу r-с очиад хасхныгээс нэг болгоод тэгээд өмнө батсан үр дүнгээ ашиглачихъя. Зааглагдсан. Энэ том m-ийг 3 хуваагаад энэ төр яваадсан шүү дээ. Чин нэмэнд хязгаар m-ийн төгсгөлөг байхгүй болохгүй шүү дээ. Ерөнхий топлог оператор гон тодорхойлтыг үгүй. За топлог оператор гэж юу юм бэ гэхээр за x гэсэн нэг олонлог тэгээд түүний дэд олонлогуудын олонлог ийм t гэсэн, tau гэсэн үг.
энд байгаа дэд олонлогуудыг бид нэр задгаа олонлогууд гэж ярина. Өөрөөр хэлбэл задгаа олонлогуудыг нь бүгдийг нь цуглуулаад зүгээр өгсөн гэсэн үг. Тэ. Уг задгаа олонлог гэдэг чинь x-ийн дэд ямар нэг дэд x-ийн дэд олонлогуудын тухай ярьж байна шүү дээ. Задгаа олонлог гэж ярих та. Тэгэхээр энэ тав чинь дэд олонлогуудын олонлог байхгүй юу? Бүх дэд олонлогуудын олонлог биш. Тэгэхэд тусгай дэд олонлогуудыг нь ялгаж аваад эднэрийг задгаа гэж нэрлэе гэдээ хэлсэн. Тийм л бүтц байгаа гэж байгаа гэсэн. Онцгой дэд олонлог тийм. Гэхдээ энэ дээр бол за үйлчлүүлээд жишээ мишээ явахсаар илүү тодорхой болох байх. За тэгэхээр энэ ч удаан ингээд А Б С гэх юм олонлогуудын жагсаалт өгдсөн гэсэн үг. Тэгэл тэр жагсаалт нь ерөөсө бүх дэд бүх энэ X дотор байгаа бүх задгаа олонлогуудыг би ингээд жагсаагаад бичсэн гэсэн үг. Тэгээд одоо энэ дээр ойлгохтой бол энэ чинь за бидний өмнө авч үзсэн чирэг метрик ч юм уу нормчлагдсан эсвэл R-ын дэх задгаа олонлогууд гэдэгэл байж шүү дээ. Тэр байж болно. Эсвэл зүгээр ямар ч хамаа байхгүй анханаас нь нэг ямар ч хамаагүй нэг олонлог X гэсэн олонлог аваад тэрнийхээ дэд олонлогуудыг жагсаагаад өгсөн. Тийм юм ч байж болно. Илүү ерөнхий. Тэгэхээр тэр метрик юм уу бас илүү болчих лээ. За эдгээр нь болохоор X-ийн бүх задгаа дэд олонлог. За мэдээж эдгээр маань яг энэ тао гэсэн олонлог тодорхой шинж чанарыг хангах хэрэгтэй. Ямар шинж чанарыг хангах хэрэгтэй? Хоосон олонлогийг задгаа гэж үзнэ. Яаж ч гэсэн. Тэгэхгүй бол энийг тоглог октро гэж үзэхгүй. Хоосон олонлогийг задгаа гэйг бол X-ийг нь өөрийг нь задгаа гэж үзэх хэрэгтэй байна. Тийм ээ. Өөрө бүгсээрээ задгаа байна. За дараа нь энэ дээр бичижтэй. Дараа нь ямар юм байх вэ? Бурын задгаа олонлогуудын цуглуулга байлаа тийм ээ. Эднийг бүгдийг нь нийл бүгдийг нь бүгднгээр нэгдэл авахд яах хэвээр задгаа авах хэвээр. Бид нар метрик окторгууд ирэх задгаа олонлогуудын шин чанар гэдээ батлсан шүү дээ. Гурван толгуур шинж. Одоо тэр гурвыг бид нар аксе болгочих гэсэн үг тийм ээ. Шаар задгаа олонлогуудын хангах хэвээр шаардлага болгочих. За нөгөөх нь болохоор AB гэсэн хоёр задгаа олонлог байвал тэдгээрийн огцлолцол нь бас задгаа байх хэрэгтэй. Энэ гурван шаардлагыг хангадаг ийм тав гэсэн цуглуулга X олонлогтой хамт өгчих юм бол бид нар энийг топлог окторгуй гэж нэрлэнэ. Топлог окторгуй гэж хүлийн зөвшөөр. За жишээ. Тэр энэ жагсаалт нь ерөөсөө энэ цуглуулга нь хаанаас юунаас ч гарсан байж болно. Юу л бол юу байж болно. Мэдээж бид нар бол тийм зөв метрик окторгуй энэ цаашаа гарсан тийм юм бол ахгүй л дээ. За жишээ гэх юм бол бид нар чинь алгебрлог топологи үзэх гэдэг болохоор алгебрлог топологи метрик окторгуй ч мөрөхгүй зүгээр л юу шүү дээ. 2 3 хэмжээстэй n хэмжээстэй юм л очиж байгаа шүү дээ. N хэмжээстэй цогц. Тэгэхэр чинь юу ахгүй метр окторгуус цаашаа гарах. Метр окторгуй гэхээр бүр хол юм ярьж байгаа юм дээ. Гэтэ бид нар энийг энэ хичээлийг одоо алгебрик тополог гэдэг нэртэй хичээл учраас ядаж тополог окторгуй ерөнхийдөө тодорхойлохгүйгээр бас явж болохгүй. Энийгээ явчаад тэгээд дараачаас нь бид нар илүү тодорхой тийм юм бачиж илүү зүгээр 2 3 хэмжээстэй ч юм уу тийм бодлогуудыг бачиж. Гэвч ерөнхийдөө чиглэлээ одоо зогсоогоод тодорхой юм барьж аваад тэгээд ташаа юм гэсэн. Илүү хэцүү болгоомуд байна гэсэн. За жишээ trivial. Ямар ч олонлог өгсөн байсан гэсэн. Trivial topology гэсэн юм тодорхойлж болно. Тэр нь болохоор зүгээр л энэ хамгийн ихний шаардлыг хангадаг. Тэ? Эхний шаардлыг хангах ёстой гэхээр чинь тэр энэ тав гэдэг чинь ядаж энийг авах ёстой. Тэгээд энийг авах ёстой. Тэгээд тэрийг нь өгч. Тэгээ цаашгаа юу гэсэн юм бөхгүй. Энийг нь бид нэр trivial topology гэж. Тэгэхээр хоосон олонлог задгаа x-ийн задгаа босно уу? Ерөөс задгаа биш гэсэн үг. Энэ хоёр бас битүү болно мэдээж. Бивэнийх гүйцэл учраас. За тэгээ эднэрийг энэ төр шалгаж болно те. Одоо жишээ нь энийг шалгах юм бол энэ хоёрыг аваад огтлсон нь юу болох вэ? Битүү огтлсон юу болно шүү. Хоосон болно. Хоосон болохоор энд дэ байж юм гэх мэтчилгээ энэ болж байгаа. Trivial topology.
За энэ нөгөө талынх нь үзүүр нь юм да экстрим үзүүр нь болохоор discrete topology. Энэ болохоор x гэсэн олонлог өгсөн байхад энэний бүх дэд олонлогийг авч бүх дэд олонлогийг нь задгаа гэж хэлчих. Тийм. Тэгэхээр таав нь болохоор оо яаж бичдэг юм чинь? Ингэ ч юм уу. За энэ бичмэл нь. Эсвэл 2-ын x гэж бичдэг заримдаа. Бүх дэд олонлогуудын нь олонлог. Тэгээ x-ийн бүх дэд олонлогуудын олонлог. Тэгэхээр одоо жишээлбэл зүгээр энэ дээр ингээд хэв яагаад ярихад f гэсэн функцийг одоо бол нөгөө тодорхой f гэсэн функцийг ямар үед тасалдах уу гэж хэлэх вэ? Одоо энэ ерөнхий тоцоог октогонуудын хооронд. Бид нар тодорхойлолтыг авч үзсэн шүү дээ. Метр октогоо дээр юу гэдэг лээ? Уф. Энийг бол та нар үр цээжлээд маань шиг уншаад явчих хэрэгтэй байхгүй юу? Энэ тодорхойлтыг. Он задгаа гэдгээс энэ задгаа гэж их задгаа олонлог болгоны их төрн задгаа бол тасалдахгүй гинэ гэж хэлсэн ярьсан шүү дээ өнгөрсөн хичээлдээ. Тэгээд энийгээ бид нар хуучин тодорхойлтоо ажиллах гэж баталсан байгаа шүү. Яах гээд байсан гэхээр энийг одоо ийм нөхцөлд ашиглаж болохоор тийм тодорхойлт гаргаж ирэх гэсэн байхгүй юу? Одоо энэ дээр чинь нөгөө дельта метр гэсэн юм байхгүй. Бол юм уу бөмбөлөг бөмбөлөг гэсэн юм ерөөсөй байхгүй. Зөвхөн задгаа олонлогод байж. Тэгэхээр задгаа олонлогод л байгаа бол тэгээд энэ чинь болчих чинь шүү. Тэгэхээр одоо жишээлбэл ийм discrete topology байвал яах вэ? Тэгэхээр энэ x дээр нь discrete topology хийчих юм бол яах вэ? Юу болох вэ? Бүх олонлог задгаа болчихлоо. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Y-г нь юу ч байсан гэсэн Энэ чинь x дотор байгаа шүү дээ тийм. Тэгэхээр дурын ямар ч тул ямар олонлог бүгдээрээ задгаа болцсон. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Бүх функц тасалдахгүй гэсэн үг. Хэрвээ x-ийг x-ээр бид нар discrete topology тодорхойлчих юм бол x-ээр тодорхойлогдсон ямар ч функц тасалдахгүй болно. Аа нөгөө талаас y-дэр бид нар trivial topology тодорхойлчих юм бол y руу буулгаж байгаа ямар ч функц тасалдахгүй болно. Яг одоо ягт гэвэл энэ y чинь хоёр хүн шиг задгаа олонлогтой тийм энэ байна энэ байна тэгэхээр энэний зад энэний эх төр нь ямар байх вэ хоос юм хоос олонлог x дээр задгаа юу задгаа тийм ягт гэвэл энийг хангах хэрэгтэй эхний аксиом а нөгөөний задгаа олонлог нь болохоор y гэдгээр бүгдлэрээ өөрөө байж тийм y-ийн эх төр нь юу x байна тийм x задгаа юу задгаа ягт гэвэл энэ аксиом эхний аксиом хангах хэрэгтэй тэгэхээр функцийг одоо энэ дээр нь байгаа энд байгаа задгаа олонлог ихтэй байх тусам энэ функц маань яа гэсэн үг задгаа тасарсгүй болоход амархан болж юм гэсэн үг. Энэ задгаа олонлог ховор байх тусам энэ функц задгаа энэ функц тасарсгүй болоход амархан болно. Үнэ. Тэгэхээр энийг функцийг тасарсгүй болгохын тулд эхлээд ингээд 1 2 юм байж тэнгууд энэ тасарсгүй биш байлаа гэж бодъё. Тасалдахгүй болгохын тулд яах ёстой вэ гэхээр нэг бол эндээс нь задгаа олонлогуудыг авчаа юм гэсэн авчаа хэрэгтэй. Эсвэл энэ дээр илүү задгаа олонлогууд нэмж өгөх хэрэгтэй гэсэн үг тийм. Өмнө нь яагаад тасалдахгүй биш болчоод байсан бэ гэхээр нэг ийм юм аваад үтсэн чинь задгаа биш байсан гэсэн үг шүү дээ. Тэгээ болохгүй болчоод байсан гэсэн үг. Тэгэхээр энэ дээр нь илүү тэр болохгүй болчоод байсан юмнуудыг нь задгаа гэж нэмээд өгөөд байвал энэ эцсийн f гэдэг функц маань тасалдахгүй болчихно гэсэн үг. За энэ ч яг энэ юм дээр жишээн дээр тэгж ярьж байна. За тэгээд метрик топлог байна. Бидний түрүүнд ярьсан метрик өгөгдсөн үед r орж ирсэн бөмбөрцөг гэж тодорхойлж байна. Тэгээ бөмбөрцгүүд нь болохоор жижиг задгаа олонлогууд гэж. Тэр задгаа бол тэр бүхнийг бөмбөрцгүүдийнх нь нэгдлийг аваад тахлаар байж болох бүх задгаа олонлогууд гэж. За энэ дотор сая түр метрик гэж ярьсныг үгүй топлог окторгуу дотор агуулга метрик биш топлог окторгуу байж болно шүү дээ. Ямар ч метрик тодорхойлж болохгүй. Метрик окторгуу болгон топлог окторгуу болно.
холын юм гэдэг нь манай хичээлийн зүгээс харахад холын юм аахгүй юу? Бид нар чинь метр окторгой гэсэн жишээлбэл функцуудын окторгой сая бид нар ярьсан шүү дээ. X окторгод X-тэй тодорхойлогдсон функцуудыг аваад, тэгээ заагдсан функцуудыг аваад тэрэн дээр метрийг тодорхойлоод тэгээд тэр тасралтгүй функцууд нь тэр метр гэхээ хувьд битүү гэж батлсан шүү дээ. Нэг теорем дээр. Тэр чинь функцуудын олонлогийн тухай ярьж байгаа. Энэ чинь хязгааргүй хэмжээстэй окторгой байхгүй юу? Одоо зүгээр л ноёл нэг дээр тодорхойлогдсон функцуудыг авчихсан юм. Тэгэхээр чи метр окторгой гэж тийм том юмнуудыг агуулж шүү дээ. Бид нар бол тийш явахгүй. Бид нар тэднийг судлахгүй зүгээр л 2 3 хэмжээстэй тодорхойлгоод авчихсан. Тэгэхдээ хангалттай болж байгаа. За тэгээд суурьор төрөгдсөн. Энэ метр окторгой гэж ярьсных энэ топологийн янз бүрээр өгж болно. А нэг өхний хэлбэр арга болохоор метр окторгуудыг топологийн яаж тодорхойлдог гэдэг эхлээд бөмбөрцгүүдэд тодорхойлчихдаг шүү дээ. Тэ? Тэгээд задгай олонлогуудыг тодорхойлохдоо тэр дурын цэгийнх нь орчинд нэг бөмбөрцөг байдаг. Цэг дээр төвтэй бөмбөрцөг байдаг бол задгай гин гэж тодорхойлдог тийм. А эсвэл ингэж өгч болно. Бөмбөрцгүүдэд өгчнгүүтээ байж болох бүх бөмбөрцгүүдийг аваад цуглуулод тэнгүүтээ тэрэн дотроос янз бүрийн цуглуулгууд аваад тэднийх нь нэгдлийг аваад байвал байж болох бүх задгай олонлогууд гарч ирнэ. Тийм үү? Хүнд. Тэгэхээр суур гэдэг нь болохоор яг тийм юм байхгүй. Тэр бөмбөрцөг гэдэг метр окторгууд төр байдаг. Тэр ойлголтыг илүү хийсвэлцсэн тийм юм юу гэж болох. Суур гэж. Тэгэхээр суур гэдэг ийм юм байж байна. Энэ болохоор баахан ерөнхийдөө бол баахан бөмбөрцгүүдийн цуглуулга гэж ойлгох байж болох бүх бөмбөрцгүүдийн цуглуул. Гэтэ мэдээж юу яж тээ заавал тийм Б-ийн тэгээд яаж тодорхойлох вэ гэхээр энэ Б гэдэг нь бичмэл юм нэ Б-ийн элементүүдийн нэгдэл задгай жишээ гэвэл юу жишээгээр R энд дээр тодорхойлогдсон R энд дээр X зэгдэр төвтэй R R гэсэн бөмбөрцгүүд явуулдаг тийм. Энэ R X нь хаан янз бүрээр гүйдэг гэсэн үг л тийм. R нь дурын бод эерэг тоо байж болно. X нь болохоор хаан ч гэсэн ямар ч хамаагүй зэг юм. А тэгээ энэ B нь болохоор ямар шин чанаруудыг хангах хэрэгтэй вэ гэвэл эднэрийн бүгдийнх нь нэгдэл нь x байх хэрэгтэй тийм. Тэгэхгүй бол ингэж тодорхойлчих юм бол энэ b ч нөгөө өөрийнхөө окторгоогоо өөрөөр бүрхтэггүй тийм цөөхөн бол юу яаж болох шүү дээ. Цөөхөн тооны элементтэй байв. Тэдний бүгдийнх нь нэгдлийг авсан гэсэн x гарч ирэхгүй бол энэ аксиом маань хангахгүй байх шүү дээ. Энийг хангахын тулд энэ дотор байгаа бүх юмүүдийн нэгдэл нь x гэдгийг харуул. X гэдэг тийм x байх хэрэгтэй гэсэн тийм нөхцөл тавьж. За нөгөө төг нь болохоор энэ дотор байгаа бүх байж болох бүх төгсгөлөг огтлцлууд нь задгай гэж задгай байх. За задгай гэдэг нь болохоор бүх төгсгөлөг огтлцлууд нь бусад энэ элементүүдийнхээ нэгдэл байдлаар бичигдэж болдог байх ёстой гэсэн үг тийм. Тэгжиж юу яа. Энэ чинь задгай байх ёстой шүү дээ тийм. 3 дугаар аксиом юм эсвэл. Тийм байхын тулд ийм шин чанарыг хангахдаг байх хэрэгтэй. За одоо цаашлах юм бол энийгээ бүр ингээд илүү элементар маягтай болгож болно. Тэр нь болохоор дэд суурь. Дэд суурь. А дэд суурь гэдэг нь юу юм бэ гэхээр ерөнхийдөө бол энэ ингэж заавал огтлцлуудыг нь ингэж авч шалгаж үзэх шаардлагагүй болох гэж зориуд хийсэн тийм утгач гэсэн. Өөрөөр хэлбэл дэд суурийн элементүүд биш үү тийм ээ за s гэчи. Ийм элементүүд өгдсөн байна. Тэнгүүт нь эхлэнгүүтээ шууд эднийхээ байж болох бүх төгсгөлөг огтлцлуудыг авчна. Тэнгүүтээ тэднийхээ бүгдийнх нь байж болох бүх нэгдлүүдийг аваад тэгээд тэднийгээ тэр гарч ирсэн юмнуудыг нь задгай гэдэг юм шиг гэсэн. Тийм юм. Тэгэхээр энэ энийг нь алгасч болно гэсэн. Дэд суурь өгдсөн гэх юм. Thank you.
А бүх алгүй л дээ. Тэгсэмээр одоо байж болох бүх затгай олон төгөөдийг гаргаж ирэх байхгүй. Өөрөөр хэлбэл эднэр байж болох магадгүй. Тэ. Энийг бид сур гэж хэлж болно. Эсвэл юу байж болох? А юун дээр квадрат дээр ийм баахан ийм хэрчмүүд авч үзье. Ийм босоо ийм хэрчим байна одоо. Ийшэг хэрчим нөгөө тийшээ болохоор дээшээ болохоор ингээд бүтэн явцдаг. Ийм урт гонцгой юм. Ийм а тэнгуүтэ бас ийм цуглуул бас авч. Хажуу тийшээ бас бүтэн явдаг ийм. Тэгм бол эдмэрийн бүх ийм байж болох бүх юмнуудыг цуглуул. Ийм олон зүгүүдийг цуглуулахаар дэд цуглуулах байхгүй. Энэ хоёрыг яагаад гэвэл а квадрат дээр жишээлбэл квадрат дээр тополог нь юугаар төрөгдөх вэ? Хоёр хэмжээстэй үү? Ийм жижигхэн квадратуудаар ч юм уу төрөгдөж шүү дээ. Эсвэл тэгш зөвхөдөөр төрөгдөж шүү дээ. Жижигхэн квадратуудаар өөрөөр жижигхэн энэ квадратуудыг суурь болгож авч болно. Үнэ. Яагаад гэвэл ямарч нэг олондог өгдсөн байхад ямар үед энийг задгай гэх үг юм бол ямар ч цэг өгдсөн байсан гэсэн тэрийг тойрсон жижигхэн квадрат оршин байна. Энэ нөгөө нэг анх авсан олондог дотор бүгдээр агуулгдсан. Гөр хэлбэл энэ дискнүүдийн квадратаар сольж болно шүү дээ. Хоёр хэмжээстэй үед мөн үү? Тэгэхээр тийм гарах хэрэгтэй шүү дээ эндээс. Яаж гарах вэ? Бүтэн ийм энэ бол болохгүй шүү дээ. Энд чинь хоёр тишг ингээд цалц. Хоёр тишг ингээд бүтэн явцсан байна шүү дээ. Өргөнөөр. Энэ хоёрыг огтлцуулна. Энэ хоёрыг огтлцох юм бол ийм хоёрыг огтлцуулах юу гарч ирэх вэ гэхээр ийм жижиг квадратууд гарч ирнэ. Тэгэхээр энийг дэд суурь гэдэг таахгүй иймэрхүү юм. Эхнээсээ ингээд эхнээсээ яг нэг хэдийн өгдсөн байж. Тэгэхээр тэднийг бүгдийг нь хооронд нь огтлцуулаад ийм юмнууд гарч ирээд гарч ирсэн эднэрийн нэгдлийг аваад тэгээд залгаа болно гэдэг нь гарч ирсэн. Уггүй энийг дэд суурь гэдэг. Квадратууд ч дэд суурь болно л доо. Яагаад гэвэл суурь ч нөөрэө дэд бос дэд суурь болно шүү дээ. Энд дэр зүгээр дэд суурь гэдэг нь онцлогийг гаргахын тулд энэ жишээг авбал дээр багхгүй. Квадратуудыг биш. Энэ жишээг авснаар яагаад огтлцуулах хэрэгтэй гэдгийг харуулж байгаа зүгээр. Энэ дэд суурь. За би энэ дээр зүгээр юу гэж бичичих. За А-гийн бүх төгсгөлөг огтлцуулыг аваад аваад тэдгээрийнхээ бүх нэгдлүүдийг авч тэдгээрийнхээ бүх нэгдлүүдийг авч за тэгээ дээрэс нь юу байж магадгүй энэ хоёр хоосон бүх олон гэсэн хоёрын маань ороогүй байх юм бол энийг нэмснээр топлог гарна. Топлог гарна гэдэг нь бүх байж болох бүх задгай олондог үүд гарна гэсэн. Энэ дээр суурь төрөгдсөн гэхээр суурь гэдгийг бэлдэж өгөх юм бол би энэ хоёр шаардлагыг хангах хэрэгтэй байхгүй юу? Энэ дэд суурь гэдгийг бэлдэж өгөхөд ямар шаардлага хэрэггүй. Зүгээр л нэг хэд юм өгч чинь тэгэл болоо. Дэд суурьээр төрөгдсөн гэдэг нь ямар яагаад тийм бэ гэхлээр за энэ дээр шууд ингэж бэлдсэн биш. Өөрөөр хэлбэл нэг хэдэн ослог өгөөд би эднэрийг залгаа олох гэж үзье. Тэгэл энийг багтаасан хамгийн жижигхэн топлог яаж тодорхойлох вэ гэвэл энэ дэд суурьээр төрөгдсөн тодорхойлол топлог бол энийг ядаж л энэ чөл 3 олонлог өгөөд энэ 3-ыг задгаа гээ. Тэгээд өгч юм бол мэдээж тэр 3 чинь 3-аа тэр 3 аксиомыг хангахгүй байж магадгүй шүү дээ. Тэр шаардлагыг хангахын тулд дээрээс нь юмнууд нэмэх хэрэгтэй бол. Тэгээд тэр нэмсээр байгаад хамгийн багадаа ямар юмнуудыг нэмбэл энэ маань бүтэн топлог болох вэ гэсэн асуултанд энэ хариулж байна. Энэ байгуулт. За энэ дэг юу бичээ? Ойлголт. Тодорхойлолт. Хоёрдогч тоологдом гэдэг нь юу юм бэ гэхлээр тоологдом суурьтай
бол хоёрдогч тоологдсон байдаг. Дасгал RN хоёрдогч тоологдсон. Одоо энд авснаар энэ жишээгээр болно шүү дээ. Энэ жишээн дээр R нь дурын бодит эерэг тоо. А X нь болохоор RN-ийн дурын элемент байгаа шүү дээ. Ингээд харж байгаа бол энэ тоологдсон мөн үү? Энэ орнодог. Энэ бүх бүмэрцүүдийн орнодог тоологдсон мөн үү? Биш. Яагаад вэ? Зүгээр ганцхан шиг цэг аваад үзэл тээ. Бүр цэгээ төвийг нь хөдөлгөхө болий. Зүгээр нэг цэг дээр төвтэй R араад ёстой бүмэрцүүдийн орнодог тоологдсон биш шүү дээ. Энэ R гэдэг чинь бодит тоо шүү дээ. Тэгээ тоологдсон биш. Тэгвэл энэ дотроос тоологдсон зүйл ялгаж авч болно гэж. Өөрөөр хэлбэл энэ дотроос заримыг нь хаяад тоологдсон шиг ийм бүмэрцэг үлдээгээд тэрнгүүрээ хуучин байсан RN-ийнхээс яг стандарт топологи гэж шалгана шүү дээ. Тэрсээр топологид өөрчлөх юм бол мэдээж ганцхан шиг юу хэвлэж болно тэг. Топологи нь өөрчлөхгүй. Тэгээд энийг энэс зөндөө олон юм хаяад зөвхөн тоологдсон шигхийг үлдээгээд тэр бүмэрцгүүдээрээ R-ын дотор байгаа дурын олонлогийг задгай хэсгийг шалгаж болдог байх хэрэгтэй гэсэн. За түрүүн бид нар нэг функцийн тухай юу яасан тийм ээ? Функц ямар үед хоёр октрогоо аваа тий. Аль нь илүү одоо нэг тал нь олон задгай олонлогтой байвал функц маань тасралтгүй болоход амархан хэцүү өнтер гэл юм яриадсан шүү дээ. Одоо тэрийг эргэж жоохон сонцгоё. Тэрэн дээр нэг юм цааш нь өргөжүүлж ярих гэж байна. За ингээд нэг октрогоо x нэг октрогоо мөртлөө нэг олонлог мөртлөө хоёр өөр топологтой байж болно тий. 5 1 5 2 ингээд хоёр өөр топологтой байлаа гэж бодъё л доо. Хэрвээ 5 1 нь 5 2-оос бага ийм байдаг бол зүгээр нэр томьёо ярих гэж байна. Энийг нь бидний юу гэхээр том эсвэл нарийн гэж ярина. Нарийн ширхэгтэй маш олон задгай олонлогтой гэсэн. Энийг нь болохоор жижиг эсвэл бүдүүн гэж ярьдаг. Бүдүүн ширхэгтэй том том юм будаа гэж төсөөлөх юм. Энэ дээр нь болохоор элс шиг ч юм уу тийм нарийнхан юм байна гэсэн. А том гэдэг нь хэмжээгээр энэ чинь юу вэ? Энэ олыг агуулж байгаа биз? Тэгэхээр том гэдэг нь болохоор маш олон задгай олонлогтой гэсэн үг. Том гэдэг нь тоог нь ярьж байгаа. Хэдэн ширхэг? А нарийн гэж юм болохоор нэг юм жижигөө томоо гэдэг юм яриад. Нэг хуц, нэг элемент тийм ээ. За тэгээд ийм ийм функц авч үзээд тэгээд энэ x, y, 2 олонлогтой янз бүрийн топологиуд хийж ингээд оруулж үзээд байх гэж төсөөлнө л дээ. Тэгээд f-ийг тасралтгүй үгүй гэдгийг шалгаж үзэх гээд үзээд. Тэгэхээр энэ y дээрх топологи бүдүүсэх тусам өөрөөр хэлбэл задгай олонлогууд нь цөөрөх тусам f нь тасралтгүй байхад амархан болтой. Тусам тасралтгүй функцүүд олширна. Аа x-ийн хувьд болохоор эсэргээр энд илүү олон задгай олонлог байх тусам эн чинь нөгөө энэ y-д байгаа задгай олонлогуудыг олонлогуудын эх түрийг нь задгай хэсгийг шалгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энд олон задгай олонлог байх тусам тэр шалгаж байгаа юм нь задгай байх магадлал нь гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энд илүү нарийнсах тусам сайн байх гэсэн. Энийн топлог нарийнсах тусам за тасралтгүй функцүүд олширлыг яг ажиллах. За тэгээд түрүүний нэг жишээ байсан. X-ийн хувьд болохоор бид нар хэрвээ энэ бүх дэд олонлогуудыг нь задгай гэж авчих юм бол ийм бол ямар ч y гэсэн топлог октрого авсан гэсэн энэ ийм функцууд бүгд тасралтгүй болно. Y-ийн хувьд болохоор тривиал топологиг авчих юм бол бас
эгэргүй орж ирсэн бүх функцүүд тасралтгүй бол X нь ямар байх нь ерөөсөө хамаагүй байна. Топлог огторгүй л бол. Тэгэхээр одоо нэг ийм боломж бий болж байгаа. А нэг огторгүйх нь топлог өгөгдсөн. Одоо жишээлбэл энэ дээр Y-ийнх нь топлог өгөгдсөн. Тэгээд нэг F гэдэг нэг функц өгөгдсөн. Тэгээд яг хэвчлэр энэ F гэдэг функцийг тасралтгүй байлгахын тулд X-ийн топлог X ямар ямар топлог өгөх болох вэ гэсэн асуулт. Тэгээд жишээлбэл энэ дээр нарийнсах тусам X дээр юу гэж байна штэ. Нарийнсах тусам тасралтгүй болох нь амархан болно гэж өгдөө. Тэгэхээр жишээлбэл хамгийн түрүүнд эндээс эхэлсэн гэсэн үг тийм. Эндээс эхэлж болно. Ийм юмнаас эхлээд тэгэл зарим задгаа юмнуудыг нь авч чадахгүй. Энийг задгаа биш гээл. Тэгсэр угаад хамгийн сүүлд ерөөсөө ямар ч задгаа олно гэнгэ ингэж юу яаж болохгүй. Хайж болохгүй тийм байдал төрүн штэ. Өөрөөр хэлбэл энэ F гэдэг функцийг тасралтгүй болгодог хамгийн жижигхэн топлог байна X дээр. Тэрийг нь бид нар эхний топлог гэж ярьж байгаа. F өгөгдсөн F өгөгдсөн. Тэгээд Y-г нь бас өөрөө бас нэг өөр нэг топ. Y-г нь топлог огторгүй эхэлсэн. Ийм бол F-ийг тасралтгүй болгодог хамгийн жижиг топологийн X-ээр тодорхойлж болно. Болгодог хамгийн жижиг энийг нь болоод F-ээр тодорхойлсон эхний топлог гэж байна. Нөгөөх нь болохоор та нар бас амархан яаж байгаа вэ? Төсөөлж байгаа. X нь мэдгэдэж байгаа. X-дээ топлог огторгүй топлог өгдсөн. Y-г нь байхгүй байвал Y-г нь зүгээр нэг олонлог байх юм бол Y-г дээр бас F функцийг тасралтгүй болохоор хамгийн том топлог гэж тодорхойлж байна. Тэрийг нь эцсийн топлог гэх. Гэхдээ тэр одоо блог учраас эхний топлог байж байна. За, тэгэхээр тэр тэрийг нь зүгээр шууд ингэж өгчихөж болно. Юу юм бэ гэхээр ерөөсөө Y-г олон Y-г огторгуй дотроос байж болох бүх задгаа олно гэдэг аа. Тэдний бүх их төрийг аваад тэгээд тэднийгээ задгааг нь хэлчихэж байгаа. X огторгуй. Тэгэхээр мэдээж тасралтгүй болох нь ойлгомж, F маань тасралтгүй болох нь ойлгомжтой шүү дээ. Тэгээд энэ хэрвээ энэ үнэхээр топлог болдог юм бол топлог болдог юм бол гэдэг нь нөгөө гурван юугаа шалгах хэрэгтэй гэсэн. Гурван чанараа, гурван аксиома. Топлог болдог юм бол энэ хамгийн жижиг байх нь ойлгомжтой тийм. Яагаад гэвэл ямар нэг топлогийн хувьд F нь F функц X-тэй ямар нэг топлогийн хувьд F функц тасралтгүй байх юм бол ядаж л энэ функц энэ олон зүгүүд маань задгаа байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ хамгийн жижиг нь болж таар. За одоо нэг тэр гурван аксиома шалгая. За эхлээд хос олонлог задгаа юу гэдгийг шалгая. Тэ? Тэгэхээр чин хос олонлогийн их төр нь хоосон байна. Тэгээд эн чинь өөрөө Y-ийн хувьд задгаа байгаа шүү дээ, тэ? Аксиом ясуу. Тэгэхээр энийг бид нар X-ийн хувьд задгаа гэж үзэх ёстой. Тэгэхээр чин энэ задгаа гэдэг нь таарах гэж. За X өөрөө задгаа юу гэхийг шалгахын тулд яг Y-г өөрийг нь хийчин тэ. Тэнгүүд Y гэдэг чинь өөрөө Y-ийнхээ хувьд задгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь X учраа X болно. Тэгэхээр X-ийг X дотор задгаа гэдэг нь харагдаж байна. За одоо юуны хувьд нэгдэл дээр яг дурын нэгдэл байх хэвээр. Тэгэхээр ингэн гэсэн үг. X доторх дурын задгаа олонлог ийм хэлбэртэй бичиж болно. Тэ? Энэ Y-ийн задгаа олонлог. Тэгэхээр энэ нь бол X дотор байгаа дурын X дотор гэж болоод энэ дотроос авсан дурын цуглуулгын нэгдлийг ингэж бичиж болно гэсэн үг. Тэнцүү. За энэ болохоор яах вэ? Нэгдлийг нь дотор тал нь оруулчих болно.
Ойлгомжтой юу? Аа. За, ойлгомжтой бол энэ y дотор задгаа байгаа штэ. Тэгэхээр энэний их дүрэн задгаа байх хэвээр штэ x дотор тэг тодорхойлт эсвэл. Тэгэхээр ингээд нэг нэгдэл мөн болчлоо. Аа, огтлцол бас адилхан. Ямар нэг задгаа a гэсэн олонгийн хувьд за o нэг гэх юм уу? O нэг А дотор энэ дотор байгаа дурын хоёр элементийг ингэж бичиж болно. Энийний огтлцол нь болохоор огтлцлынх нь их төр болно. Тэгээ эн чинь энэ нь болохоор y дотор задгаа. Тэгэхээр энэ бол манай 5x дотор орж байна. Тэгэхээр 5x мань өөрөө топлог байж анханасаа тий. Хэрвээ топлог биш байсан бол яах вэ? Яах вэ? Иймэрхүү тохиолдолд бид нар яах ёстой гэвэл энийг дэд суурь гэж үзээд тэгээд бүх огтлцлыг наваад бүх нэгдлийг наваад тэгээд топлог болгочих шиг. Гэхдээ энэ дээр тэг шаардлагагүй зүгээр анханасаа шууд топлог болцсон байж. Шууд зүгээр ингээд тодорхойлох. Тэгэхээр ингээд өгчүүл болно гэсэн үг тийм. За. Ийг ингээд тодорхойлчихвол ингээд хангаж шүү дээ. Шалгачихчихв. X дээр топлог ингээд тодорхойлчихвол. Тэрс x дээр өөрө тодорхойлох юм бол болохгүй шүү дээ. X нь юу ч үгүй магадгүй шүү дээ. За, энийг яг өргөдгөөд юу яаж болно? А, хэд хэдэн функц авч үзэх болно. Жишээ нь 2 3 2 функц ч юм уу, тэ. Тэгээ тэр хоёр функцыг хоёулангийн хоёулангийн тасралтгүй болгодог хамгийн жижиг тодорхойлол гэсэн тийм юм ярьж болно. Одоо энэ f нь x-с y руу, y нь 1 руу яваад бас g-ийн функц x-с y-г 2 руу явдаг юм. Тэгэх юм бол шууд автоматар ингэх юм бол тодорхой болохгүй. Ингиж гарч ирсэн юм аа, огтлцлыг нь аваад тэгээ нэгдлийг нь жишээ. Төрөгдсөн буюу дэд октор гоё. За, x нь y-гийн дэд олонлог байжээ. Тэгэд y нь топлог докторгүй. Тэгвэл x дээр y-гээс уламжилж авсдаг топлог тодорхойлж болно. Тэр нь болохоор ихний топлог болж байна. Тэр авж байгаа функц нь болохоор юу? Энэ функц юу гэдэг вэ? Одоо ийм юм байна шүү дээ. y-гээд арай том олонлог байж байна. Дотор нь x нь, тэ? X-ийн энцэг x гэсэн цэг ангуута энийг одоо энэ i гэдэг боолгол болохоор x-ийн цэг болгоныг өөрлөлөнд боолгодог тийм функц үүсэж байна. Багталт x-ийн y гэдэгх багталт гэдэг нэртэй функц. Өөрөөр хэлбэл x-ийг эхлээд x-ийн энэ том x-ийн элемент метр үүсэж ирсэн аа, дараа нь том y-ийн элемент метр үүсэж ирсэн гэсэн үг тийм хэвээр мэлтээдэг. А, тэгэхээр одоо энэ дээр ихний тоцоог тодорхойлъя л да. Энэ i гэдэг багталтыг багталт гэж нэрлэж маш одоо юу гэж тээ. Энгийн натурал тийм функц гэж одоо нэг дэд олонлог үүсгэсэн байна. Энэ тасралттай байвал ч болохгүй юм байна шүү. Тэгэхээр ядаж энийг тасралтгүй байлгая л да. Тэгэхээр энийг тасралтгүй байлгахаар тийм топлог x дээр тодорхойл гэвэл яг ихний топлог байхгүй. Сайн бид нар ярьсан. Тэгэхээр a гэсэн олонлог гэж a гэсэн y за а гэсэн задгаа олонлог y-гээс авъя тийм ээ. За энэ заавал задгаа байх аргагүй л тийм. Тэгвэл энэ a-гийн их төр гэж юу юм бэ гэдгийг харъя л да. Багталтын a-гийн энэ a гэсэн багталтаар гарч ирсэн их төр. За мэдээж a нь энд байх юм бол их төр нь юу? Юуч байхгүй тийм. A нь энд үү. A нь энд байвал өөрөө болно. A огтлц. Ийм байвал яах вэ? A-гийн их төр юу? Огтлцсон уу? За, тэрийг харъя. Тэнцүү. За, энэ чинь юу лээ? Зүгээр тодорхойлцгийг нь бичих юм бол энэ тийм ээ. A-гийн их төр гэдэг чинь. За, тэнцүү. Энэ AX гэдэг чинь юу? X.
Энэ юу? X чарьялагддаг, A чарьялагддаг гэж байна. Тэгэхээр юу лээ? Тэгэхээр одоо энэ чинь юу гэж юм гэхээр бидний түрүүний яриадсан юм байна л да. Тоглог окторгуй байна. Тоглог окторгуй дотор дид олонлог байна тийм. Тэгвэл тэр дид олонлог дээр дид окторгуй буюу төрөгдсөн тоглог гэдэг нь юу юм бэ гэхээр тэр төрөгдсөн тоглогийн задгай олонлогууд нь нөгөө том окторгуйн задгай олонлогуудыг тэр дид окторгуйтай холцоод гардаг тэр олонлогуудыг бид нэр задгай гэж нэрлэж байгаа. Дид олонлог. Энийг бүр баг хамгийн ихнээс эхлээд ярьсан шүү дээ. Яг ийм тодорхойлт. Энэ дээр зөвхөн нөгөө бидний яриадсэн юм маань эхний тоглог байсан байна гэдэг үзүүлж. Тэр яриас нь огтлцуулж юу яадаг? Огтлцуулж дэд задгай олонлог тодорхойлдог юм юу? Тэгэхээр x x-ийн тоглог маань юу болж хорьсон байг гэхээр за энэ бол зөвхөн эхний тоглог гэдэг нь тодорхойлолт. Энийг цааш нь жоохон ялварчлах юм бол энэ том олонлогийн том окторгуйн задгай олонлогуудыг x-тэй огтлцуулаад гаргаж байгаа юм байна задгай олонлог. За. А x маань өөрөөр юу ч хамаагүй юу ч гэж болно. Ямар ч хамаагүй болно. За одоо битэн хамаахгүй. Ямар ч хамаагүй олонлог байхад энэ дээр тийм тоглог тодорхойлж байна. Тэр чинь бол x маань өөрөө энэ тоглогийн хувьд юу болох вэ? X маань өөрөө задгай юу битүү юу? Энэ тоглогийн хувьд. Задгай тийм задгайч болон битүүч болно л да. Энэ чинь уурлаа тоглог л юм бол x маань задгай байх ёстой шүү дээ. Аксиомыг хангах ёстой. Тэр аксиомыг хангах ёстой гэдэг нь бид хангадаг гэдэг юм дээр ерөнхий f-ийн хувьд шалгагдсан шүү дээ. Одоо энэ i-ийн хувьд ч гэсэн мэдээж энэ чинь зөвхөн нэг функц учраас хангадаг ёстой. Эсвэл зөвөр шууд ингэж харж болно. Энэ o гэдгийгээ y гэж бүгдээр нь авчин шүү дээ. Y гэж нь өөрөө задгаа юм чинь. Энэ y-г x-оор хөтлөсөн x болж шүү дээ. Тэр чинь тэгэхээр x-ийн задгаа гэж харж байна.